Сайн байцгаана уу? Намайг Батуулд гэдэг. Намайг Ж.Энхбат гэдэг. Бид та бүхэнтэй автомашинтай холбоотой бүхий л сэдвээр ярилцахад бэлэн боллоо. Та бүхэн сонирхсан асуулт, хэлхийг хүссэн зүйлсээ сэтгэл болгон үлдээхээс гадна бусаддаа түгээгээрэй. За өнөөдрийн подкаст их олон зочдтой сонирхолтой яриа хөрөөтэйгээр үргэлжлэхээр бид бас бэлдсэн байна. Тэгэхээр Ж.Авхлан маань бас зочдтой танилцуулъя. За тэгээ. Өнөөдрийн зочноор Тээврийн цагдаагийн албаны замын цагдаагийн газрын ерөнхий зохицуулагч хурандаа Энхбат, Сэтгэцийн эрүүл мэндийн үндэсний төвийн эхэмч, Сэтгэцийн эмгэг судлаач, сэтгэл засалч Ж.Авхланаар өргөдөн ирээд байна. Сайн байцгаана уу? Мөн очлаарай. Мөн лавгсран инженер маань бас бидэнтэй хамт байгаа. Өнөөдөр их өнөрөгдөх юм байна штэ. За тэгэхээр өнөөдөр Автохим подкастаар бид нэр нийгмийн хариуцлагын хүрээнд замын цагдаагийн одоо бидний аюулгүй зорчих энэ ажлыг хариуцж яадаг энэ улсуудаа бас багчсан тус нэмэр болох. Дээрээс нь нийт тээврийн хэрэгсэл жолоож явдаг жолооч нартаа тагаан бас сан сэтгэлээ солилцож яаж зам дээр соёлтой зорчих уу, бөглөрөл төвчлэлийг багасгахад бидний хувь нэмэр юу байх нь вэ? Дээрээс нь хамгийн гол нь бас уур бухимдалгүй, стрессгүй яаж амьдарч зорчиж болох уу? Энд ямар гаргалгаа байна гэдэг энэ сэдвийг хөндөж ярих гэж бодсон юм. Тэгээ энэ сэдвээр хэдүүлээ ярилцъя да. Подкастын ерөнхий ивент тэтгэгч Автохим компани. Тэгэхээр бас яг мэргэжлийн хүмүүс ирсэн байгаа. Тийм учраас илүү сонирхолтой дэлгэрэнгүй яриа болно хаа гэж би бол хувьдаа бодож байна. Энэ замын хөдөлгөөний соёл гэж юу юм яг юу юм бэ? Жолооч нар бол одоо замын хөдөлгөөний соёл гэж яриад байдаг болохоос биш энийг бас яг биелүүлэх тал дээр бас учир дутагдaltaй зүйлүүд олон байдаг. Тэгэхээр замын хөдөлгөөний соёл гэж юу яг юу юм бэ? За та бүгд ямар ирья? За дэлхийн улс орон автомашинжаад бас тодорхой хугацаа өнгөрчээ. Энэ хооронд замын хөдөлгөөний дүрм, замын хөдөлгөөний аюулгүйлийн тухай хууль гээд ингээд баталгаажсан ийм зүйлүүдийг мөрдөөд явдгийн хажуугаар замын хөдөлгөөнд оролцох соёл гэдээ яриа явдаг. Тэгээ энэ соёл гэдэг нь бол өөрөө бас таарсан тохирсон үг мөн үгүүд дээр би бас эргэлздэг хүний нэг. За тэр хүний амнаас одоо эрсдэлд орох энэ нөхцөл байдлыг соёлоор зохицуулж болох уугүй юу, тийм ээ? Энэ бол аюултай байдаг. Тэгэхээр иргэд бол соёлын тухай ярих боловч яг нарийнда бол замын хөдөлгөөнд оролцох сахилга гэдэг зүйлийг ярих хэрэгтэй санагддаг. Гэхдээ соёлоор зохицуулагдах 100 хэдэн зүйлүүд бий. За энэ нь бол бие биенээ хүндэтгэх гэсэн. Одоо хоёлоо давуу ирэхгүй ижил одоо уулзуур дээр ирчихэд тэгээд хэн нэг нь одоо хүндэтгэд оруулах. Нэг бол би өөрөө давуу ирэхтэй замаас орж байгаа мөртлөө давуу ирэхгүй одоо тэр жолоочдоо зам тавиад өгөх гэсэн ийм зүйлүүд байдаг л да. Тэгээ энийг одоо явган зорчийг хүндэтгээд гаргах гарамгүй эсрэг нөгөө хүн одоо яарч яваач гэдэг юм уу? Бие муутай хүн одоо хөгжлийн бэрхшээлтэй хүнгээ явж явах үед бол тэр гарц руу очиж чадахгүй байх үед тэр хүнийг зогсоол гаргах мэтэр одоо олон зүйл бий л дээ. Гэхдээ бол соёл гэдэг маань өөрөө энэ эрсдлийг бууруулах гол хөшүүрэг нь биш. Соёл нь өөрөө тухайн хүмүүсийг бие биенээ хүндэтгэх энэ үйл ажиллагааг бол хэлдэг. Гэтэ энэ нь бол бас алавчсан зүйл биш гэдгийг манай хэрэгтээс анхаарах хэрэгтэй. Чи соёлгүй байснараа энэ хүнийг одоо амьдсын нөхрөөлөө гээд хариуцлага тооцох зүйл байдаггүй. Та харин зам хөдөлгөөний хууль дүрм зөрчснөөрөө ийм нэгсэлт байдалд орж энэ хүний амьдас эрүүл тохирлоо гэдэг ийм зүйл ярьдаг учраас за соёл сахилга бат хоёр хоёулаа байх хэрэгтэй. Тэгэхээр бас яг нэг ойлголтыг бол бас ойлгож авчруулах юм биш. Сахилга бат болон соёл. Бид нар ерөнхий ярьж заншсан зүйл бол ерөөсөө замын хөдөлгөөний соёл гэж яриад байдаг шүү дээ, тий. Тэгэхээр энийг бас салгаад ойлгочод гэмгүүл юм байна л да. Жолооч нарын хувьд одоо энэ замын хөдөлгөөний сахилга бат энэ соёлын хувьд гаргадаг олон л зүйлүүд байна л да. Бид нар ч гэсэн өөрсдөө жолооч нар. Тэгэхээр дийлэнх гаргадаг ер нь алдаа зөрчил сахилга бат соёл ер нь юу байдаг юм бэ? За өнөөдөр Монгол улсад бүртгэж байгаа нийт зам тэр бас тэргийн одоо зүйлчлээ төрөлжүүлнэ шүү дээ. Одоо ямар хууль дүрм заалтын зөрчөөд энэ одоо ослууд бүртгэгдэж байна гэдгийг харахаар бол ялангуяа Улаанбаатар хотод энэ төвлөрсөн газруудад бол байрлан явах журам, игнээ байр солих гэсэн энэ дөрмийн хоёр заалтай шүү дээ, тийм ээ. Энийг л зөрчсөн байдаг ихэнхдээ.
За тэгээд дараа нь бол зөксөө харах хэмжээ. За тэгээд гэрэлтгөө тэмдэг зөрчих гэдэг ингээд орж байгаа. Тэгэхээр манай иргэдийн хамгийн их одоо зам дээр бас гаргадаг шалтгаан нь бол нэг игнээс нөгөө игнээ рүү шилжих, за гүйц төрүүлэх, игнээвэрээ солих гэсэн энэ нөхцөл байдлуудыг л одоо дараалалаар нь хийж чадаагүй. За тэгээд толь буюу бусад одоо зүйлээр харилцаж нөхцөл байдлаа зөв дүгнж чадаагүйс л гардаг. Тэгэхээр энгийнээр базаа хэлэх юм бол тийм одоо шалтгаанаар л дийлэх өсөл буюу бараг 80% нь бүртгэж байгаа. Тэгэхээр нэг хэсэндээ бас давхар энэ бол цэвэрлэл дүрм зөрчигдөд байна л гэсэн үг шүү дээ. Тий, дүрм зөрчиг. Дүрм дээр бол ер нь зам хөдөлгөөний дүрм чи өөрөө бүх үйлдэлийг тэр ил дотор орж суугаас ахуулаад хаалгаа нээх, хамгаалах бус зүүх, хөдлөх гэдэг бүгдийн детальчтай заасан боо шүү дээ. Дохоогоогоо толиндоо хараад за ингээд хөдлөнө гэдэг ингээд тэр үйлдэл болгоныг л яг л дүрмийн дагуу хийгээгүй болмас энэ байдал үүсэж байгаа юм. Тэгэхээр энийг бол манай иргэд бас ойлгож өгдгүү л дээ. Тэгээ зам төрийн ослуулган бол өөр өөрийн онцлогтой. Хэдийгээр игнээвэр одоо өөрчлөлт сольж явах үедээ зам төрийн ос гаргасан ч гэсэн өөрийн нөхцөлтэй байдаг байхгүй. Тэгэхээр тухайн жолооч хөдөлгөөнд оролцож байгаа юм бол тэр дүрмээр заасан бүх үйлдэлийг явцаа хийх, дүрмийн дагуу хийх энэ үйлдэлийг дагаж мөрдөж чадсанаар нэгдүгээр эрсдлээс хамгаалагдана. Хоёрдугаар зам төрийн ослт холбогдсон байхад бол таны буруутай үйл байдаггүй байхгүй. Та өөр игнэн дээр байсан бол тийм ээ. Тухайн автомашины игнээ рүү ороогүй байсан бол эрсдэл хэдий орсон ч гэсэн та буруутай үйлдэл одоо үйлдсэн гэсэн энэ одоо хариуцлагыг хүлээхгүй байх жишээ. Тэгэхээр одоо юу гэдэг яг дүрмээрээ явж л байх юм бол одоо зөв явбал зөөлөн самбал гэдэг шиг. Зөвл явж ивэл ямар нэгэн эрсдэл учирлаа гэхэд зөв явж исэн хүний талд шийдэгддэг байх гэдэг шүү дээ. Зүгээр яг дүрм янз бүр л дээ ямар нөхцөл байдлаас шалтгаална. Гэтэл их хвчлийн зөвл явж ивэл айтайхан өнгөрчих магадлал. Дүрмээрээ л явах юм бол. Осол толбогдсон гут одоо 50-50 болгоно гэж. Их муухай үг тийм. Юу гэсэн үг те? Одоо бид нэг аян тусыг тэр нэг ингээд грамлаад ижил түвшинд авчиж байгаа юм шиг. Тэр ослын үйл явц чинь тийм одоо хувилдаг зүйл биш шүү дээ. Тусын буруу байна уу л гэж байгаа. Хоёулаа одоо үйлдэл дээр буруу үйлдэл хийгээд тэгээ осол гарсан уу? Нэг жолоочийн буруутай үйлдэлээс гарсан уу гэдгийг л шийдвэрлэдэг. Тэгэхээр хоёулаа адилхан одоо буруутай үйлдэл байсан бол тусын буруутай байна. Зам хөдөлгөөний дүрмийн тэдийн тэд гэдэг нэг заал. Нөгөө жолооч нь тэдийн тэд гэдэг бас нэг заалтыг зөрчснөөс энэ осол болжээ гэдээ асуудал шийдэгддэг. Тэгэнгүүт иргэд ойлгохтой бол энэ бол 50-50 болсон байна гэж. Яг өндөр хоёулаа л буруу. Бас тодорхой хэмжээний дүрм зөрчил. Иргэдийн хилц үг нь өөрөө тохирж өгөхгүй байхгүй юу? Тусын буруутай байна гэж нэгдүгээрт. Хоёрдугаарт огт одоо буруугүй байжгаад одоо та ингээд автомашинтай явж байгаад урдуур чинь ямар нэгэн одоо хөдөлгөөн үл хөдлөх зүйлч гэдэг юм уу одоо хөдөлгөөнтэй зүйл байх та мөрөхгүй байх хэрэгтэй шүү дээ. Зогсохоор араас ирж байгаа машин мөрөж байгаа. Энэ таны буруутай үйлдэл байхгүй шүү дээ. Тэгэхээр бол арын машины буруутай үйлдэл байна гэдэг тэр хүн дээр арга хэмжээ тооцох, хариуцлага тооцох асуудал яригдана. Тэгэхээр манай иргэдийн хувьд бол нэг осол орчхороо хэн нэгэн таньдаг хүн рүү ярих, одоо замын цагдаагийн газарт ажилладаг хүмүүс рүү ярих. За тэгээ энийг одоо ямар нэгэн байдлаар өөртөө ашигтайгаар эргүүлэх гэсэн ийм сонин зүйлүүд ярьдаг л да. За энэ нь бол өөрөө маш одоо буруу зүйл ээ. Тэрийг одоо замын цагдаагийн ажилтан одоо хувиргаа тийм ээ. Одоо буруутай байсан үйлдэлийг нь одоо буруугүй болгоол нөгөө жолоочийн буруутай болгоол ингээд шийдвэрлэх тийм юм байхгүй. Ослын газар дээр чи хэмжилт хийнэ гэдэг маань өөрөө хамгийн нарийн үйл явц. 1 см-ээс ахуулаад ингээд хэмжээд эхэлнэ шүү дээ. Тэр хэмжээсээр бүх зүйл гарч хэний буруутай үйлдэл байна гэдэг нь тогтдог учраас манай иргэдийн хувьд тэр нэг тийм хилцүүгийг бол болох ёстой гэж завсаар нас хэлж. Өдөр тутмын л одоо замын хөдөлгөөнд оролцож байхад хамгийн одоо төвхтэй хэцүү нөхцөл байдал бол осол аварт орооцолдох тийм ээ. Тэгэхээр яг жолооч нарын хувьд 50-50 одоо 50-50% гэж ярьж тэ 50-50 гэдэг нь хамгийн эцсийн үр дүн болох нөгөө оноо асуулах эсвэл машинд учирсан хохирлыг хэн төлөх вэ гэдэг дээр хувь яриад ах шиг байна. Тэгвэл жишээ нь нэгэн чигээрээ явж илаа нөгөөх нь хажуулаас нь ороод ирсэн чигээрээ явж исэн ийм учиртай байсан чиний ч буруу хажуулаас нь ороод ирсэн чиний ч буруу. Хоёулаа ингээд буруутай болчиход шүү дээ. Тийм тохиолдол байх нь шүү дээ. Чигээрээ явж исэн нөхцөл буруутай болно гэж байхгүй. Тэр яг зөв хоёулаа аль нь та дүрм зөрчин гэж ярьсан шүү дээ. Чигээрээ явахдаа автомашин яг чигээрээ юмш харагдах боловч хэвтээ тэмдэглэлээ мордцсон явж болно шүү дээ. Одоо 3 игнээтэй зорчих хэсэг байл гэж бодъё. Тэгээ 2 дугаар игнээнд явж явахдаа 3 дугаар игнээний цагаан шумыг даваад нэг
15 см давтсан явъя. Тийм ээ. Тэгээ өөрийнхөө инээнт чим шиг тэгсэн мөртлөө энэ 3 дугаар энэ ихний нэг 15 см дугуй нь явж байгаа юм дээ. Агтл нөгөө нэг хажууд нь явж байгаа машин хөдөлгөөний чиг өөрчлөө шүргэлээ. Энэ бол чигээр явж исэн машины буруу болно шүү дээ. Ягаад гэвэл тэр хүний хил хязгаарлал орсон байгаа байхгүй. Ер нь бол замын хэвтэ тэмдэглэл бол ер нь улс орны хил хязгаартай адилхан зүйл шүү дээ. Тэр игнэгээр явж байгаа машин яг тэр игнэндээ л явна. Тэр нь саад болохгүйгээр явах ёстой л гэсэн одоо энгийнээр зүгээр тайлбарж хэлэх тийм ээ. Тэгээ тэр лөө ингээд даваад орчхоор л асуудал үүсэж байгаа байхгүй. Тэгээд хэн давсан юм бэ? Хэн хөдөлгөөний чиг өөрчлөөд давтсан юм бэ гэдэг дээр л асуудал яригддаг ер нь бол. Тэгэхээр асуудал шийдэгдэхдээ ямар нэгэн байдлаар нэг хүний одоо би нөгөө жолооч миний оронд суугаад танаас суудаг шүү дээ. Одоо тантай өдөр бол уулзах боломжгүй учраас бид энэ платформыг ашиглаад сонсогчдыг тантай уулзуулаад байна. Тэгэхээр аль болох хэрэглэгчд ч юм уу сонсогчдын хүсэж байгаа асуултыг асуухын тулд би танаас ингэж эсэргүү байдлаар юм асууад байгаа шүү ойлгоорой. Тэгэхээр юу гэдгийг аль нэгэн хүн ямар нэгэн байдлаар буруутай болоод үлдэх үү эсвэл түрүүний ярьснаас чи би буруу ойлгосон байна уу? Тэрэн дээр чи энэ нь ч буруутай, тэр нь ч буруутай гэдэг байдлаар шийдэгддэг. Тэр үед эргээд хохирлыг хэн төлөх вэ ч юм уу, аль аль нь оноогоо асуулах ч юм уу, иймэрхүү юм яадаг юм. Осол болгон өөрийн одоо онцлогтой гэж би түрүү хэлсэн тийм ээ. Осол болгон дээр яг ижил тавтагддаг осол гэж их цөөн. Өөр онцлогтой байд. Тэгэхээр тэр осол дээр хэн одоо буруутай үйлдэлтэй байгаа нь л хоёулаа буруутай бол хоёулаа хариуцлага хүлээж тэр 5 оноо асуулах торгуулийн арга хэмжээ авагдах 100 мянган төгрөг торгодог шүү дээ. За тэгээд дээр нь хэрвээ тэр хоёр даатгалтай бол тус тусын даатгалууд нь ирээд л асуудлыг шийдвэрлэдэг. Хэрвээ даатгал хийж чадаагүй бол өөрөө тухайн осол буруутай л байгаа бол тэр хүний хохирлыг багдуулж хохирлгүй болгоно шүү дээ. Тийм ээ. Зүгээр байсан машин нэвдсэн учраас. Тэгэхээр энэ бол онцлог болгон дээр ос болгон дээр өөр байдаг учраас энэ осол болгон ийм байна. Тэр осол дээр тэгж шийднэ гэж бол хэлэх боломжгүй. Хэн буруутай байгаа нь бол асуудлаа хариуцлага хүлээгээд хохирлоо багдуулаад явдаг. Тэгэхээр ер нь ерөөсөө гарсан осол болгоноос л тодорхой дараагийн дүгнэлтүүд нь гараад шийдвэрлэгдэж явчихна л гэсэн үг юм байна л да. За тэгэхээр бид нэр мэрэгжлийн хүнээс бас дүрм журмаа барьж явах ослын хүнээс болж гардаг ч гэдэг юм уу. Осол гарсан тохиолдолд одоо улсуудын хандах ч гэдэг юм уу. Ер нь тодорхой хэмжээнд ер нь дүрмээ сайн судлах мэдэх шаардлага бол бас бид нар ч гэсэн байна гэж ойлголоо. Тэгэхээр хэдүүлээ сэдвээ одоо яг өөрсөнд тохиолддог, өдөр болгон гардаг, бид нарыг бухимдуулдаг, замын төвчрлийг бий болгодог энэ юмнуудыг яг өөрснийхөө харсан, өөрт мэдрэгдсэн энэ юмнуудаа хэдүүлээ ярилцуул яана гэж бодож байна. Тэгэхээр одоо жишээ нь ингэдэг л дээ. Зам дээр ингэж байр эзэлж явж байгаа. Одоо жишээ нь би нэг баруун гартлаас 2 дугаарыг нээд явж байгаад баруун гартал руугаа ирэх шаардлага гараад дохио өгөөд ирэх гэж байгаа байхгүй. Тэгэхээр би дохио өгсөн тэр машин нэлээд хол харагдаж байна. Би бол хангалттай хэмжээд орчхоор хэмжээнд би дохиогоо өгч байгаа байхгүй. Тэгэнгүүт хэвийн хурдтай явж исэн машин гинтгий хаазаа нэмээд миний хажуугаар дайрдаг байхгүй. Энэ бол ерөөсөө өдөр болгон зам дээр гардаг нэг одоо бусдыгаа бухимдуулдаг нэг юм үзэгдэл байна. Хүн дохио өгчөөд би ирэх ийшээ байр эзлэх гээд байна шүү. Тэгээд нөгөө байр эзэлсэн машиныг тэр уулзурд өгсөн байгаа шүү дээ. Бараг уулзурд 50 м шахуу ойртсон байж хаад нөгөө машин үнэхээр надтай адилхан бас баруун гартал руугаа ирэх гээл яаж байгаа юм болов гэсэн. Нөгөө машин шулуу яваад гэж байгаа байхгүй. Гихч. Би хариулах уу? За энэ ийм байгаа. Лугаахын маань ярьсан дохио өгөөд ингээд ирэх гэжэтэл гинт хурдлаад одоо оруулгүй явчлаа гэж. Тэгэхээр өнөөдөр манай Монгол улсын дүрмэн зааснаар хэрвээ та давуу ирэхгүй л байгаа бол чигээр явж байгаад инээ байр солих гэж байгаа бол тэр замаар яваа тээврийн эслийг өнгөрүүлнэ гэж байгаа. Өнөөс тэр хүн яарч явсан уу, та яарч явсан уу, нэг бол та дохио өгсөн байгаа мó гэсэн тийм үг үлэр байхгүй. Тэгэхээр дохио бол давуу ирэх болдоггүй. Энгийнээр хэлэх зүйл бол за хүн байсан бол би ийшээ орох гэсэн юм аа гэж хэлж л байгаа үг. Дохио бол би баруун тийш орох гэсэн юм аа гэж хэлж байгаа. Гэтэл нөгөө хүн би оруулмааргүй байна. Яарч явнаа би гэд гүгээ гарах ч гэдэг юм уу. Энгийнээр би тайлбарлах. Тэгэхээр бол дохио бол өөрөө хэзээш давуу ирэх болдоггүй. Дохио хүүрэхтэй. Заавал хүүрэхтэй. Харин тэр энэ байр өөрчилж байгаа жолооч тухайн чигээр яваа тээврийн хэрэгслийн хурдыг асуулахгүй. Хөдөлгөөний чигийг нь өөрчлөхгүй байх үүрэг хүлээдэг. Хурдыг асуулахгүй, хөдөлгөөний чигийг нь өөрчлөхгүй.
Тэгэхээр бол огт саад болохгүй гэсэн үг шүү дээ. Тэгээ тэр үний хүлээхэн л байна. Тэгээ энэ дээр л маргадаг байхгүй. Би дөхөө өгсөн ч юм уу яа тийм бэ. Одоо би энэ загнаад одоо ослын газар дээр манай залуучууд яваад очиход бол тийм хэрүүл заримдаа зодон болцол байж хоорондоо маргалдаад. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг бол манай залуучууд бүгдээр анхаарах хэрэгтэй. Бүгд л яарч явж идэг. Одоо ингээд зогсоогоо сүлд нэгэ ослын дараа хийнийх нь одоо тэр өдрийнх нь хувийн байдлыг тогтоон шүү дээ. Яг ямар ажил хийж явсан, юунд яарч явсан та гэдэг ингээд. Тэгэхээр нэг нь одоо эмнэлэгт төрчихсөн ихнэрээ ирэх гээд хоол цайгаа аваа явж идэг. Нэг нь одоо ээж нь эмнэлэгт юм аав нь эмнэлэгт гээд юм уу. Нэг бол өөр одоо юм гээд яараа явж исэн гэдэг нь тогтоогддог юм л та. Гэхдээ хин яарч байна. Би одоо эмнэлгийн ажил эмнэлэг рүү явж байна гээд давуу хэрхэлж болохгүй байгаад байгаа. Ийм л учраас зам хөдөлгөөний дүрм өөрөө байдгийн байна. Дэлхийд даяар мөрддөг юм байна. За тэгээ энийг мөрдөхгүй бол эрсдэл үүсдэг юм байна. За эрсдэл үүсгэсэн хүн өөрөө хариуцлага хүлээдэг юм байна гэсэн. Энэ л зарчим. Яг сайн нэг лавгах ярьдаг бол би одоо жишээл зүгээр явж байгаа энэ машин дохио өгчингүүд л хурдаа нэмээ заавал энэ хүнийг оруулахгүй гэдэг нэг бас нэг сэтгэхүй байгаа дээ шүү дээ. Нөгөө соёлын тухай, нөгөө сэтгэл зүйтэй холбоотой явчихна да. Үсрээд би юу ярих гэдэг нь гэхээр ер нь энд нэг монгол хүний сэтгэлгээний онцлог байна уу да гэж. Тэгэхээр манайхан ч бас нөгөө ярьдаг шүү дээ 90 он гарснаас хойш хил даваад паспортоо болоод гадаад амьдарч ажилладаг одоо 2 3 дахь үеинд төрсэн Америк жишээ нь өөрсдийнхөө бизнесийг эрхэлж байгаа тэр найзууд нөхдүүд ярихаар ер нь бол Монголд улаан тэр цэцмэ Улаанбаатар хотод замын хөдөлгөөнд оролцсон гэдэг чинь алаан байхгүй юу? Жинхэнэ дайн тулаанчтай гэж нөгөө маазарж ярьж байгаа. Тэр энэ дээр бусад орны хүмүүсээс өөр сэтгэлгээний онцлог байна уу? Тэр ямар учиртай байна? Ер нь монгол хүний сэтгэлгээний онцлог эргэж жолооч хүнд яаж холбогдож байна таны бодлоор? За энэ дээр хэд хэд юм гарч ирнэ л дээ. Жишээ нь нэгдүгээрт монгол хүмүүс маань зүгээр ерөнхийдөө үзэхэд бид нар нэг дөрвөн үйлрэлд амьдардаг гэдэг ч юм уу те. Тэгэхээр илүү тийм аливаа зүйлд давуу тал нь бол хувьсамтгай уусаж орж чаддаг боловч нөгөө талаараа зан ааш маань ч гэсэн бас тийм хувимтгай болж тарах гэдэг. Ер нь суурна. За зан төрхийн онцлог гэхээсээ илүү түлхүүд эхлээд нөгөө төрөний лагсрын инженерийн асуусанд хариулаад явчих. Тэндээс илүү ойлгомжтой болох. Нөгөө ялангуяа таны ярьсан зүйл дээр нөгөө хөдөөний замд явж хахад түлхүү тохиолддог нэг зүйл нь юу гэхээр гүйц төрүүлэх гэхээр дагаж хурд хийдэг тий. Нэг тийм тохиолдол байгаа гэдэг. Тэгэхээр энэ дээр тухайн одоо юу гэдэг чинь энэ газар нутагт амьдарч байгаа хүний биш ерөөсөө ямар ч амьтны онцлог нь өөрөө тийм байгаа гэдэг. Одоо үүнтэй ижлэгэн зүйлийг бид нар нөгөө мал амьтдаас ихсээ харж болно л доо. Хөдөө морь унаад нэг шогшуулаад явж байгаад хажуугаар нэг морь давхиад өнгөрөхөөр өөрийн морь нэг цогдогдоод агаад нэг тийм юм байгаад идэх те. Өөрөлдвөл дагаж хурд идэг. Тэгэхээр энэ маань өөрөө зүгээр тухайн бүс нутагт амьдарч байгаа гэдэг ч юм уу те. Энэ газар амьдарч байгаа амьтад маань өөрөө ямар нэгэн зүйлээс нь өрсөлдөх шин чанар өндөртэй гэдэг утгаараа хосорч гоод байна гэдэг ч юм уу те. Тухайн зүйлд ямар ч гэсэн зэрэг хамт байх юм шүү гэдэг нэг нөхцөлийг л баримтлаад. Энэ маань өөрөө тухайн амьд биетийн ухамсаргүй үйлдэлүүдийн нэг болж байна. За ер нь бол замын хөдөлгөөний сэтгэл зүй гэдэг нэг салбар байдэ. 1980-аад оноос л илүү төлхөө хөгжиж эхэлсэн. Одоо нөө замын хөдөлгөөн гэдэг дээр чинь хэд хэдэн зүйл орж ирж штэ. Автозам, төмөр зам, агарын зам, далайн зам гэд тэ. Хэд хэдэн замууд орж ирдэг. Эднүсийн сэтгэл зүй гэдэг. Эднүс дээр судлаад үзэхэд ерөнхийдөө нэг хүний зан чанарыг нэг юм Тээврийн хэрэгсэл жолоож байгаа хүний зан чанарыг нэг 3 ангилчаад байгаа. Нэг нь болохоор тухайн одоо юу гэдэг чинь үйлчлийг төлөвлөөд хийж байгаа гэдэг ч юм уу те үндэслэлтэйгээр гэсэн үг те. Би нэг ийм зүйл хийх гэж шүү гэж хийж байгаа нэг үйлдэл байна. Нөгөөх нь сэтгэл хөдлөлөөрөө хийж байгаа нэг үйлдэл байгаа гэдэг. Одоо ингээд сэтгэл хөдлөлөөр ямар нэгэн байдлаар хурдтай гэдэг ч юм уу те айл эсвэл тогтворгүй шийдвэр гаргадаг гэсэн үг. 3 дугаарт болохоор дадал үйлдэлээр хийж байгаа гэдэг нэг зүйл байгаа. Тэгэхээр миний ярих гэдэг зүйл юутэй төлхөө холбогдож байгаа гэхээр дадал үйлдэл гэдэгтэй зүйлтэй холбогдох гэдэг юм л да. За тэгэхээр бидний тэр гаргаж байгаа ухамсаргүй авир маань өөрөө юутай холбоотой гэвэл бидний дадал үйлдэл болоод байна. Бүр ингээд жоохон шулуухан хэлэхэд бол бидний цуснд шингэсэн дадал үйлдэл байна. Нүүдэл чинь тийм мөн. Ерөөсөө ямар нэгэн зүйлээс хоцрохгүй одоо юу гэдэг чинь те алдахгүй байх. За нөгөө тэгвэр зарим сэтгэл судлаачдын үзэж байгаагаар нэг юм байдаг. Тухайн хүний хувийн орон зайд халдж байна гэж үздэг. Би одоо ингээд урагшаага чигээр явж байна л та. Тэгсэн чинь миний урд ямар нэгэн саад гараад ирвэл надад тавгүй сэтгэл үүсгэн л дээ. Саад гараад. Одоо би энэ саадыг яаж төрнө, яаж явна гэж боддог ч юм. Ямар нэгэн тавгүй сэтгэл төрөх юм. Тэгэхээр намайг гүц төрүүлж байгаа машин надад саад болох гэж байгаа учраас би тэр саадыг давах чинь гэдэг сэтгэлгээ үүсээд идэг. Автомат. Тэр бол ерөөсө ухамсартайгаар үлдэхдэггүй. Одоо тэр гүц төрүүлж байгаа машина
хараад дагаж хурд хийж байгаа машиныг харахаар тэр хүн маань өөрөө автоматар үйлдэл хийж байгаа. Тэрнээс ухамсартайгаар биш. Өөрөө ирэхгүй хөл хаазан дээр очиж байна гэсэн үг. Ер нь л. Тэгэхээр ийм автомат үйлдэлүүд аюу олон байгаад байдаг. Тэр үйлдэлээс болоод энэ үйлдэлүүд хийгддэг. Ялангуяа түрүүн одоо бас ярьлаа шүү дээ. Нэг хажуугаар ингээ яг игнээ шилжих гэтэл арын машин хурд хийж ирдэг. Яагаад вэ гэхээр магадгүй тэр та урд нь саад болох гэдэг юм л да. Гэрэл тохионд яг амжих чийтэл тооцоолсон байтал та амжуулахгүй хурдын саар болох учраас саад болоод байна гэдэг юм. За энэ маань өөрөө сэтгэлгээний онцлогтой байдаг. Харахад ярихад маш энгийн юм шиг боловч яг үйлдэл дээр асар том үйлдэл болж бууж ирээд. Тэгээ одоо хэдүүлээ бодоод үзье л да. Хүн өдөрт дунджаар одоо юу гэдэг чинь автомат байдлаар хүний ухамсарыг ингээд автоматар хийдэг болон ухамсартайгаар хийдэг гэдээ хоёр ангилаад үзчихэж байгаа өдрийн үйлдэлийг. Бидний ухамсаргүй хийдэг үйлдэл гэдэг чинь их ингээ одоо бидний алхаж байгаа байд гэдэг чинь бид нар алхаагаа мэдгүй шүү дээ. Бид нар яг ингэж алхаа тэр дээр тэгж ишгээд ингэж явна гэд тэ бинжинг ингэ шилжүүлнэ гэд. Яг тодорхой тооцоолохгүйгээр нэг мэдхэд л өөр автоматар хийчдэгтэй ижлэхэн. Бид нар бичгтэй ч гэсэн автоматар бичдэгтэй ижлэхэн тийм автомат үйлдэлүүд айгүй олон байгаад байдаг. Бүгдийг бодох юм бол хүний тарих өөр их цуцхан л дээ. Тэгэхээр бид нар өдөртөө ухамсартайгаар маш цөөхөн шийдвэр гаргадаг бол ухамсарт бусаар автомат байдлаар дунджаар 60-аас 70 мянган шийдвэрийг өдөрт тогтмол гаргаж идэг. Тэгэхээр бидний автомашин барих үйлдэл маань ч гэсэн өөрөө автомат үйлдэл болж хувирдаг. Ер нь бол тийм ч учраас хүний нэгснээ дадал үйлдэл гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хүний дадал үйлдэл үүсэх хугацаа маань өөрөө тодорхой хугацаа байдаг шүү дээ. Тэр хугацаан дээр үндэслээд одоо юу гэдэг чинь сургуулийн төв ч юм уу жолооны курс гэдэг юм чинь тэр хугацаан дээр тодорхойлж бий болоод байгаа. Ойролцоогоор 30-аас 45 хоногийн хугацаанд тухайн зүйлийг өдөр болгон хийхэд дадал үйлдэл сунаа гэдэг нөхцөл байгаад байдаг. Тэгэхээр бид нар тогтмол машин барьж явж байгаа учраас тухайн хүний зан авиртаа ээжлэх нь тэр дадал үйлдэл маань өөрийн ирэхгүй ухамсаргүйгээр гараад байгаа үйлдэл. Тэр дадал үйлдэлийг л зохицуулах зорилготой энэ олон хууль дүрм журмууд гэдэг ч юм уу те энэ зүйлсүүд байдаг ба. Тэгэхээр одоо үүнтэй холбоотой асуулт байвал одоо яг холбоод тайлбарлаад явчих. Би дөнгөж ихнийх дээр нь тулгуурлаад ер нь л хэлээд явчлаа. Би энэ дээр нэг тайлбар хэлээд байна. Манай сэтгэл засалчийн маань хэлж байгаа бас зүг байх тийм ээ. Энэ улс орны энэ цагаагийн улс үндэстний амьдрах хэв маягийн гэдэг зан төлөвийн гэдэг олон нөлөөллүүдээс болоогоос гаргаж байна. Гэтэл бид нар ингээд одоо 5 хүн ч ордны хүмүүс чинь одоо хөгжсөн биднээс арай төрүүлж явж байгаа улс орнууд руу очиод амьдарч байгаа шүү дээ. Ажлаа суралцаад тэнд автомашин жолоодоод ингээ явж байгаа юм л та. Тэгээд тэнд очиод очисон өдрөө л Улаанбаатар хотод барьж исэн шал ондоо барьж эхэлдэг байхгүй машина. Яагаад? Адилхан зам, адилхан гэрэлтөхөө, тийм ээ? Та яагаад ингэж их сэрхий барьваа гэж. Гэхдээ их торгуул өндөртэй гэж байгаа байхгүй. Торгуул нь амар өндөр, тэгээд 7 хоног гэдэг юм 14 хоногт төлөхгүй бол шууд өдрийн хүүгээр тооцогдоод тэр торгуул $200 байсан бол 500 гэдэг ингэ явдаг гэж. Тэгэхээр бол энэ манай улс өөрөө хэдийгээр тийм зам төлөвтэй ч гэсэн нөгөө хүн өөр оронд очихоор тэр зам төлөвөө дараад байгаа байхгүй. Захирагдаад байна шүү дээ. Захирагдаж дараад байгаа байхгүй. Тэгэхээр бол миний зүгээр бодож байгаа бид нар энэ замын хөдөлгөөний аюулгүйдлийн тухай хуулийг энэ сүүлд өөрчлөлт оруулахад бол нэлээд их хариуцлагын өндрөөр торгуулийн хэмжээг ихээр бол явуулж ирсэн. Тэгээ энэ хөл зүй яамн дээр за энэ байнгын хорон дээр тэгээ их хурд дээр янз бүр байдлаар ингээд өөрчлөгдөд ингээд ирсэлтэй. Одоо согтуугаар тэрвэрч жолоодсон жолоочийн торгуулийн хэмжээ 400 мянган төгрөг байгаа одоо. Тэгээ нэг жилийн хугацаар их нь хасгаж байгаа. Гэтэл бол бус орнуудтай жишээ үзэхээр бол хамаагүй бага байхгүй манайх. Хамаагүй бага. Гэтэл бол гаргаж байгаа үйлдэл тэр эрсдэл нь бол яг л адилхан шүү дээ. Яагаад одоо Япон хүн, Герман хүн тийм өндөр үнэтэй байгаа нэ? Яагаад Монгол хүн тийм хэмд байгаа нэ? Тэр эсвэл би согтуу байсан өөрөө мэдээгүй гэж ярих боловч уус нь бас асуудалтай шүү дээ. Үйлдэлтэй. Тэгэхээр энэ зүйлүүд бол бас байна гэдэг би бас хэлээд сонсогч нар маань бас бид чинь цагаагаарынхаа нөхцлөөс болоод ингэдэг юм байна. Яд бидний зан юм байна штэ яд ингэж ойлгочихгүй гэдэг үднээсээ энэ бол үнэн байгаа. Гэхдээ бас энийг одоо юу гэдэм бэ? Хэвийн байдалд нь оруулдаг бас хөшүүрэг байд юм байна. Тэр нь бол энэ хэцүү хатуу тогтолцоо зохицуулалт байд юм байна гэдгийг би хэлж яваад тэгээд цаашаа яв. Нэг юм дээр хэлэхэд
юу гэдэг чинь шийтгэлийн өндөр тавина гэдэг чи одоо монголоор бол нэг арьс маханд нь хилээд байна л да. Ер нь бол мөн тий. Хоол руу л зайраад байна шүү дээ тий. Бүх орн тийм байна. Мөн ер нь бол зөв. Энэ дээр ийм байдаг. Бас нэрээ яг энэ дээр нэмээд хэлэхэд татврын тогтолцоо айгүй өндөр байгаа гэдэг. Жолооч хариуцлагын даатгал гэдэг тий. Тэр даатгал татврын тогтолцоо. Тэрэн дээр юу гэдэг вэ гэхээр нэг осол гаргасан бол дараагийн татвар нь гэдэг ч юм уу өндөрсөд явчихдаг. Даатгал нь. Тэгээд нөгөө машин тий багасаад байдаг. Машинаас өндөр одоо юутай болж таардаг, даатгалтай болж таардаг тий. Машин авах үнээс өндөр. Америк чинь сар болгон татвар авдаг гэж л шүү дээ. Автомашины татварыг сар бүр авдаг. Тэгээд сардаа өгөхгүй бол тэр автомашин хөдөлгөөнд оролцохгүй болчихдог. Тийм юм. Манай улс бол харьцангуй энэ замын татвар, бусад тээврийн татвар үнэхээр бага улс. Хамгийн бага улс. Тэгээд одоо сүүлрүүг бол энэ том хотууд нь бол замын татвартай шүү дээ. Одоо манайх замын татварууд маш бага мөнгө авдаг л да. Ер нь би гэхдээ манай сонсогч нар намайг за энэ хот татвар нэмэх гээд битгий бухимдаараа гэж бас хэлээд тэгээ ер нь бол аливаа зүйл өөрөө хөшүүрэгтэй байж ижил тэнд бол асуудал яригддаг юм байна л тий. Түүнээс зүгээр нэг өнөртүүлээд ч гэдэг юм уу. За нэг ёс төдий тийм зүйлийг аваад тэгээ тэр нь өөрөө бас хэрэгжих. Эцэстээ бол ерөөсөө хүний амьнастай холбогддог учраас эцэстээ Монгол хүний амьнас эрүүл мэндтэй холбогддог учраас энийг бол бас нухацтай яриад зүгээр автомашин жолоож байгаа иргэн хүн өөрөө бодох хэрэгтэй. Зүгээр л машин би одоо заримдаа ингээ орон нутгийн явж штэ энгийн хүн юм чинь 1000 төгрөг төлдөг үстэй бид нар хотоос гарахтаа 1000 төгрөгөөр одоо хүмүүс ер нь юу авч хэрэглэх вэ? 1000 төгрөгөөр нэг ундаа авч чадахгүй тийм ээ. Одоо нэг юм ундаа авахгүй үст. А нэг юм ус авах бах. 500 г ус. Тэгэхээр тийм мөнгө байгаа юм л да. Тэгээд тийм мөнгөөр 300 500 км тэр хатуучтай маш сайн замыг ашиглаж байгаа байхгүй. Тэгээд төлбөр нь бол бага гэж үзэж. Тэгэхээр энэ дээр бодох хэрэгтэй гэж боддог. Ер нь тэгэхгүй л бол манай ус зам маань ч сайжирч өгөхгүй байна. Тэгээд одоо сайн нэг нийслэлээр нэг замын татвар нэмэгдгээд тэгээд болсон шүү дээ тий. Нэг шуугаал болсон. Иргэд бол татгалцсан л одоо хэцүү байна. Гэтэ хоёр талаас нь авч үзэх хэрэгтэй гэж би боддог байхгүй юу? Энэ дээр бас нэг тайлбар хэлэх гээд байгаа нь нэг нэгдүгээрт гендэж байгаандаа ч гэдэг шиг хоёрдугаарт нэг тухайн хүмүүсүүд бити ингэж нэг ухамсарт бус гэдэг ч юм уу те түрүүний даатгал үйлдэлийн ийм зүйлсэд бүх юмаа найдаач гэдэг зүйлийг л зүгээр ойлгуулах гэдэг. Та ихэнхний даатгал үйлдэлээр хийдгээ. Таны урдуур машин бараа явж байхад хүүхэд ч юм уу те хүн гүүхэд бид нар бол яг нэг хөл тоормсон дээр очно гэдэг чинь бол ухамсарт бус үйлдэл дээр байдаг. Ухамсарт үйлдэл түүнийг амжидаггүй. Тэгэхээр иймэрхүү дадлал үйлдэлүүд байдаг. Тэгэхээр дадлал үйлдэлээ ядаж зүг болгооч гэдэг л утгаар нь ер нь бол тайлбарлаад байгаа. За ерөнхий зарчмын хувьд бол тэгэхээр одоо нэг хэд хэдэн зүйл хэлэгдэх гээд байна. За энэ бол яг ухамсар тухайн хүний ухамсарын хувьд би нэг санал одоо юу гэдэг чинь урайлга гэдэг ч юм уу те гаргаж дэвшүүлээд байгаа. Нөгөөтэйгүр бас зүгээр яг би ч гэсэн жолоочийн хувьд бас хэлэх зүйл байгаа гэдэг юм л да. Аливаа нэг одоо чинь зарим нэг барилгууд баригдаад хотгонууд баригдаад санхүүжилт нь хүрдэг юм уу албаар гэдэг юм мэдгүй гадар талбайгаа засаж амжааг орхичдаг. Хашаалаад те. Тэгэнгүүт жилийн дараа засахаараа тэрэн дээгүүр одоо юу гэдэг чинь хүмүүс өөрсдөө жим гаргацсан байдаг ч юм уу те. Яг тэр жимээр нь замын засаад ч юм уу талбайг нь тагшуулаад тавьчихаар хинч хайст авч алхдаг болж таарах гэдэг юм л да. Тэгэхгүй нэг хуучны барилгуудыг харахаар бүгдээр хайст авч алах. Ер нь бол би ч гэсэн хүүхэд байхдаа хайст аваад явж байсан. Урд саад харалт бол даваал гардаг болохоос биш нэг сайхан монголчуудын нэг тэмцэгч зам биш үү те. Даваад гардаг гэдэг шиг. Яг тийм юм байгаад байдаг болохоор энэ зүйлсүүдийг нь яг монгол хүнтэй гэдэг ч юм аль эсвэл яг манай нөхцөлтэй уялдсан уу гэдэг автозамын систем. Манайх ч сайхан нэг миний санджаагаар орсууд ингээд тавиад өгсөн. Яг ингээд явах хэвээр ийм байх хэвээр гээд одоо харьцангуй нэг хороолын замыг өргөдөгчсөн чинь их гоё болсон шүү дээ. Тэр чих нарийнхан зам байсан гэдэг ч юм уу. Тэгэхээр энэ дээр миний хэлэх гээд байгаа нь бид нар өөрсдөө төр засгаас гэдэг ч юм уу. Яг энэ автозамын бодлого төр ямар хуухан бодлого баримталж авт юм болоо. Одоо сүүлийн үед их гоё нэрлэгдэх замнууд бий болсон. Хулгайн зам гэдэг те. Одоо сүүлдээ хулгайн зам нь хүртэл үгжирдэг болчихсон. Яаж л хаагуур явах нөхцөл бэн тэр болгоноор явдаг. Энэ бол ерөнхийдөө зүгээр ганцхан хүн биш ямар ч амьтан л ерөөсөө хаагуур жимбэн тэрүүгээр яваад идэг. Тэгэхээр бид нар ч гэсэн нэг нүүдлэгтэй малынхаа явсан жимээрэ гэдэг ч юм уу те. Тэр нь илүү аюулгүй байдаг учраас тэр газараараа илүү
төлхөө явдаг гэдэгтэй ижилхэн бид нар нөгөө нэг аюул олон судалгаа ярьдаг л да. Энэ замыг тавихад ийм судалгаа хийгээд ингэсэн гэсэн учраас энэ замыг тавилаа гэж ярьдаг. Гэтэл судалгаанаас илүү уг нь тэр дээгүүр явж байгаа хүмүүсүүдийг нөхцөлийг л анзаарчих юм бол жимийн гэдэг ч юм уу те ингэж тавьж болдог байсан болов болдгүй болов тий хот төлөвлөлтрүүлгүүгээ тань л да ер нь өөрсгөө би нөгөө нэг яриагаа дуусгач. Миний энэ дээр асуугаад байгаа нь октоосоо юу гэдэг чинь байгаа зүйл дээр одоо би энэ нэг цэг дээр очих жоохот тэр цэг дээр та заавал ингэж очоо гэдэгтэй л ижилхэн зүйл байгаа даа л да. Би хариулчих. Энэ ийм юм уу? Зам барина гэдэг бол өөрөө их чухал зүйл. Нэгдүгээр тэрийг би тодтоход тий их чухал зүйл. Яах гэж барьд юм бэ гэж. Тэгэхээр энэ ер нь хүн амын нэгтршил Тээврийн тоо энэ хоёрыг үндэслэл зам тавьдаг ер нь бол хэдэн мянган хүн тэнд амьдраад байна. Хэдэн мянган тээврийг тэнд бүртгэгдээд байна. За тэгээд мэдээж одоо Японы инженерүүд энийг замаа барихтаа нэг ийм онол хийсэн байт. Одоо усны хоолой онолгч. Ингээд нэг бүдүү хоолоогоор ингээд одоо 1 метрийн диаметртэй бүдүү хоолоогоор ус ингээд хийхээр орно. Гэхдээ ерөөс ингээд хаццал байд юм л. Хэдий томч гэсэн тийм ээ. Гэтэл бол энэ арай нарийсгаад бүр олон салбарлуулад ерөөсөө метр тутамдаа салаад явчихсан тийм олоонуудтай. Ингээд хийхээр бол хаццахгүй тарж ийн гэсэн юм. Тэгэд усны хоолойн онлоор автозамыг бас хийд юм байна л. Тэгэхээр манай улсын хувьд ялангуяа манай Улаанбаатар хотын хувьд яагаад төвчсөн бэ гэхээр одоо хүн болгол хилдэж штэ тий. Ер нь 500 мянган хүнтэйгээр төлөвлөгдсөн хотоо л гэл. Одоо хүүхд хүртэл мэдж байгаа сургуулийн хүүхд юм. Ер нь бол үнэн тэгжил хийгдэжсэн. Тэгээд 2000 оноос эхлээд барилгачихтаа замаа жоохон орхитуулсан байхгүй. Замтай хамт явдаг нөгөө ерхий төлөвлөлт гэдэг зүйл байдаг. Тэр нь бол за мэдээж огт хийгдэхгүй байх гэж юу байх вэ? Нийслэл хот маань бас өдөрдгүүд нь байсан хийгдэл. Гэхдээ жоохон дутагдaltaй хийгдсэн. Тэгээд барилгажилт хүн амын нэгтршил хоёр нь бол замаасаа төрүүлсэн байхгүй. Үндсэн хуулиар нэг заалт байгаа шүү дээ. Монгол улсын иргэн хаана одоо оршин суух амьдрахаа бол өөрөө сонгоно гэдэг. Тэгэхээр бол би оршин суух газраа өөрөө сонгох учраас Улаанбаатар хот руу бүгд нүүгээд одоо энэ хот руу нүүж ирсэн. Би бол Унгоо хотын хүүхд ирсэн бол тэгээд тэр хүний хөөх одоо үндсэн хуулийг зөрчүүлж байгаа. Тэгэхээр тэр хүн бол явахгүй болно, автомашин унах болно. Тэгээ энэ зүйлүүд ингээд нөгөө жоохон зохицуулалт нь алдагдсан байхгүй. Гинт одоо барилгажаад, гинт автомашинжаад ирэхээр зам нь бэлэн биш байсан. Тэгээ одоо бол бас зохион байгуулалт хийгээл явж л яг төгс төгөл төр болоогүй ч гэсэн. Таны хэлдэг тэр ер нь бол яг туршилт нь бол Европын архитектурууд хийсэн зүйл. Барилга бариад тэгээд цас орохыг хүлээдэг байхгүй. Цас оруулаад иргэдийг алхуулдаг. Тэгээд алхаад тэр хаанаас ороод ирв те. Тэрийг үндэслээд явууны замыг нь заавт замыг нь хийдэг. Тийм туршилт байд юм байна. Тэр чинь одоо 80-ад оны ихэнх үеихэд бол гарцсан байсан зүйл. Тэгэхээр манай улсын хувьд бол одоо таны тэр хэлж байгаагаар тэгж хүлээж байгаа тэгж хийх боломжтой шүү дээ. Ер нь бол одоо нэг өндөр барилга барилаа. Тэгээд яг хүмүүс нь хаагур яваад ингэ хийж болно. Зүгээр яг энэ автоучлалтай автозамын хувьд бол Улаанбаатар хот бол одоо ямар ч байсан боломжит хэлбэрээр нөгөө хувийн өмчийн газар руу орох боломжгүй. Тэгэл тэр бусад зай одоо хаана боломж тэр болгоноор нь одоо манай одоо сүүлд бол бүр автозам инженерчлэлийн газар гэдээ байгууллаа шүү дээ нийслэл төр. Манай замстад ажиллаж ирсэн манай инхтер дарга одоо даргаар нь ажиллаж байгаа. Тэгээд тэнд одоо зохион байгуулалт яаж хийдэг ингээд ямар ч сан ажиллаа явж байгаа. Тэгээд тасралтгүй энэ зарим замуудын сүр хөдөлгөөнтэй болгоод шин зам тавиад ингээд яваад байгаа. Манай иргэд бол анзаардаг байхгүй. Тэр том бүтээн байгуулч ер нь бол одоо хайлаас тэр дарих мэрх ингээд ганц худлаг руу ингээд холбосон зам чинь ингээд холбогдоод нэгдэл яваад байгаа. Энэ бол хөдөлгөөний ачааллыг өөр дараа аваад сэрүүлэл яваад байгаа байхгүй. Усны хоолойн дүрмээр. Тий. Тэгэл яваад байгаа. Гэхдээ энэ чи яг нөгөө нэг бусад одоо энэ дэлхийн орнуудын хотууд шиг болж өгөхгүй болохоор бөхөндөд байгаа манай иргэд. Яа тэгэхээр тэр чи анх зохион байгуулж барихтаа
яг тэр системийг барьж байгаа байхгүй. Одоо та нар зүгээр Америкийн нэгдсэн улсын газрын зургийг хүртэл хараарай. Тэгшиг багтсан байгаа. Энэ нөгөө муж усууд нь бүр шулуун хуваасан байна. Яг тэр хэлбэрээр одоо нөгөө суурин иргэншилтээр бас овоо хэдэн жил байсан улсууд чинь тийм зохион байгуулалт хийж байгаа. Манай Улаанбаатар хот чинь бол өргөө хот бол бас гоё уулан зохион байгуулалттай шүү дээ. Та нар харж байгаа талбайгаас урагшаа ингээд хоёр тишээ ингээд дэлгэсэн замтай задгаа ингээд гэр шиг юм шиг байдаг шүү дээ. Тий, арттай баг тойрч яг гэр шүү дээ. Тий. Тэгэж бол зохион байгуулалтгүй бол огт биш. Зүгээр би түрүүн хэлдэг хөө амын нэвтэрч маань огцом нэмэгдээд барилгачлалт маань нэмэгдсэн учраас нэг юм гацааны үе байж байгаа. Гэхдээ энэс гарах бах ямар ч гэсэн шийдвэрлэл гарах бах. За бүгд соёл руугаа иргээд орё. Бодлого тал руугаа яваад өглөө. Яг миний хувьд бол ингэж бодож байна. Яг энэ замын зохион байгуулалт иргэдийн болон яг энэ жолооч нарын сэтгэл зүйтэй бухимдалтай холбоотой юу? Холбоотой. Энийг хөндөж ярих хэрэгтэй бол ёстой сэдв гэж би бодож байна. Энэ дотроо цааш нь үргэлжлүүлээд ярих бол харин өрөөсөө л асуудал. Энэ дээр уучлаарай. Энэ дээр сая одоо Монгол хүний зан төрхийн онцлогийг Жавхлан эмч маань бидэнд ерөнхийдөө тайлбарлаад өглөө шүү дээ маш богино хугацаанд. Тэгэхээр замын цагдаагийн албан хаагч нар маань бас хоёулаа дөрөв подкаст эхлэхээс өмнө яриа суужстэй бас хүн шүү дээ хүн хэдий албаа гэж гисэн. Гэхдээ ажил үүргийн одоо стандарт гэж юм бэ тийм ээ үйлчилгээний ер нь тэр зүгээс бас юм байна уу юу? Иргэдтэй жолооч нартай нэг жоохон хандах харьцаа хандлагын юм эсвэл дохид зогсоодох ч юм уу эсвэл зогсонгуутлаа нэг арай дээд өнгөрч ярьдаг юм уу те бас сонирхтой хоёр талын юм байгаа шүү дээ. Тийм ээ. Одоо ер нь бол манай монголчууд их л олон юм суралцах шаардлагатай болж байгаа. Ер нь бол бөөнөр болчихоор. Тэгээс дураараа өөрийнхөө хашаа байшинд юм өөрийнхөө малтай ууландаа модоо бэлдээд голоос усаад татдаг байхад бол хэнд цаад болохгүй учраас тэнд бухимдал байдаггүй байсан. Одоо бол ингээд яалтчгүй зэрэгцээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ байдал маань өөрөө хаанаад байгаа. Зүгээр замын цагдаагийн байгууллага өөрөө 80-аад оны оронтойгоор ажиллаж байна. 1980-аад онд 500-аар албаагчтай байсан. Яг тэрүүгээрээ л одоо тэрүүгээрээ л ажиллаж байна. Нийслэл Улаанбаатар хотод. Тэгэхээр энэ бол өөрөө нэг бас тодтолох асуудал гэж үзэж байгаа. Тэр үед байсан 80-аад оны үеийн автомашины тоо Улаанбаатар хотод нэг 20 гаруй мянган тээврэгчтэй л байсан. Одоо бол 500 мянга гаруй авчлаа тийм. Хэд За тийггүй би нөгөө цагдаагийн ажилтны тухай ярихын өмнө энэ хэлж. Нөхцөл байдлыг бас бодтор харах хэрэгтэй тийм ээ. Тэр үеийн хөдөлгөөн за одоо үеийн хөдөлгөөн хоёр нь ийм бүр эртс ялгаатай. За хоёрдугаарт бол мэдээж тэр 500 мянгаас чинь идэвхтэй хөдөлгөөнд оролцож байгаа нь 250 мянга. За би бүр хасаад 50% нас 250 мянга оролцож байна тийм ээ. 250 мянган тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд оролцож байхад нэг одоо манайд нэг 500 албаагч өдөр тутмын ажиллаж байна л хэрэг бүртгэлт мөрдөн байцаалт за хөдөлгөөн зохицуулалт гэдэг бүх юм дээр. Тэгэхээр бол нэг хүн дээр бол та бүхэн бодоод үз 250 мянгад би тэрний шин тал нь бол офицерууд байгаа юм. Бусад материал шалгамуулах ослын газар очих 250-д орчим нь бол яг хөдөлгөөн зохицуулалт хийж байгаа цагдаа нар байгаа байхгүй. 250 мянган тээврийн хэрэгсэл 250 цагдаа байна гэж бод. Нэг хүн дээр 1000 100000 болчихсон. Тэгээд нэг ийм тоо зүгээр би эхний энийг хэлчих. За дараа нь бол мэдээж хөдөлгөөнд оролцож явах үед хувь сахиулах, дэг журам сахиулах, эрсдлээс хамгаалах тэднийг хөдөлгөөнд оролцож байгаа хамгаалах, дээр нь гэмт хэрэгтэй тэмцэх. Цагдаагийн манай замын цагдаагийн ажилтнууд ганцхан хөдөлгөөн зохицуулаад ингээд нэг машин дохид зогсоол торгоо зогсоод байхгүй шүү дээ. Цагдаагийн нийтлэг үүргээд одоо бусад гэмт хэрэгтэй тэмцэх ажлууд бүгд явагдаж байгаа шүү дээ. Нөгөө одоо эрен сурж байгаа асуудлууд, нөгөө гэмт хэрэгтнүүд одоо автомашингүй үйлдэгдэг гэмт хэрэг гэж байхгүй болсон. Бүгд автомашинт явган гүгээд байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ болгон бол явагдаж байгаа. За энэний хажуугаар иргэдтэй харилцаж байгаа. Бүх төвшний иргэдтэй. Бүх боловсролын одоо төвшин тийм ээ. Янз бүрийн боловсролтой. Төрийн одоо их хурлын гишүүдээс хуулаад за нэг сургууль төгсөөд дөнгөж сая жолооны курс төгссөн нэг бүрэн дунд боловсролтой хүүхэд хүртэл тийм ээ. Жолооны курс төгссөн. Тэгээ энэ болгонтой харилцаа үүсгэхэд манай албаагчийн үйлчлэгийн стандарт харилцааны одоо стандарт гэж би тэрийг алдах тийм ээ. Тэр нөхцөл байдал бий л дээ. За жишээ татъя зөв нэг
30 автомашин зогсооход бол 30-уулаа сайхан харилцахгүй. Тий. Бухимд нь уурлна. Одоо өөрийнхөө гаргасан үйлдэлийг хүлээн зөвшөөрөхгүй. Хүлээн зөвшөөрсөн ч одоо уурлна, хараанч гэдэг юм уу, загнанч гэдэг юм байдлаа. Тэгээ нөгөө цагдаа хүүхдүүд нь бол бас хүл юм болохоор Монгол ээжээс төрөөл Монгол ахуйд өсөөл тэгэл ирсэн залуу байна шүү дээ. Тэр маань заримдаа одоо бухимдах. Тэгээ нөгөө хууль сахиулагч одоо төр төлөөлж байгаа хүний чинь одоо хинч биш байдлаар харьцах. Тийм би. За энэ нэг тал нь. За нөгөө тал нь манай албаагч өөрөө бас захирангуй зандрангуй тийм ээ тушаасан шаардсан юм өнгөөр ярих тийм тохиол бий. Гэхдээ харьцангуй манай албаагчд руу одоо бид нар чиглэсэн энэ сургалтын энэ одоо зан харьцааны тоглолтыг арилгах багасгах шүү. Арилгах энэ чиглэлийн ажлуудыг тасралтгүй тогтмол явуулдаг учраас манай албаагчд бол энэ зөрчил багасч л байгаа. Гэхдээ бүрэн арилаад одоо тэг болоогүй байгаа. Тийм асуудал байдаг. Тэгэхээр энэ хоёр хүний асуудал бол биш байдаг байхгүй. Энэ бүр том цогцоор одоо хүний нөөцийн асуудал яригдах гэж байна. Цагдаагийн байгууллагын ажилтнуудын тийм ээ. За тэгээд нөгөө бидний түрүү ярьсан замын асуудал, ачааллын асуудал. Ингээд энэ болгон өөрөө тухайн хоёр хүний харилцаа үүсгэхэд маргаан үүсэх шалтгаан нь болж байгаа. Түүнээс тэр хоёр хүн хоёулаа өөдөөдөөсөө огт биенээ танихгүй мөртлөө шууд хэрэлдээд унахгүй шүү дээ. Ямар нэгэн асуудал ярьж л байгаа байхгүй. Тэр жолооч одоо их яарсан хүн байж болно. Одоо их бухимдсан. Нэг бол их нэртэйгээ муудсан. Би хүмүүстэй зөндөл таарч байсан. Шууд л одоо уурлаад эхэлдэг. Гэхдээ та яагаад уурлаад байгаа юм бэ гэхээр та муусаанууд одоо дандаа ингэдэг гэл ингээд. Та муусаа гэдэг нь хин чинь тийм ээ. Би ороод тэгээд өшөө хэдэн хүн байгаа мó. Тэгээд дандаа ингэдэг гэхээр одоо өмнө нь тэр хүнийг яасан юм бол тийм ээ. Би мэдэхгүй шүү дээ. Тэр хандлага мандлах чи яг нөгөө сэтгэл засал, сэтгэл зүй тухайн хүний стресс гэж зөндөө юмуд байгаа байхгүй. Тэгээд нөгөө хүний яагаад уурсан бэ гэж шалтгаан нь үзэхээр нэг бол одоо их нэртэйгээ муудалцсан, нэг бол одоо өөртөө банкны өөрөө өгч чадаагүй гэл ингээд сүүлд нь тэр хоёр харилцаа үүсгээл ингээд маргаан болоод бөөр бие биен рүүгээ одоо биенээ доромжлол тий загнаал. Тэгээд сүүлд асуудлыг шалгах болоод ингээд тэр хоёроос нь тайлбар авна шүү дээ. Яг яасан гэл. Тэгэхээр шинэ бол нэг юм ярина шүү дээ нөгөө хоёр чинь. Тэгээд нөгөө нэг жолооч хүмүүс би ингэсэн явсан юм аа. Манай ихнэр одоо намайг загнаад. Тэгээд бөө уурж явсан гэл. Нэг бол одоо асуудалтай гэрүүлийн өөр ширний асуудалтай гэл. Тэгээд тэгцэн явж исэн чинь харин цагдаа ингээд нэмүү бацсан гэж байгаа. Нөгөө цагдаа 20 настай хүүл зогсож байгаа шүү дээ тий. А нөгөө хүн бол одоо 40 гарсан ч гэдэг юм уу тодорхой хэмжээний байгууллага толгойлдогч байж болно, захиралж байж болно. За өмчийн хувьд бол их хараат бус мундаг хүн байж болно шүү дээ. Тэгээд тэр хоёрын хооронд ингээд нөгөө хүн чинь ингээд нүдэрээ харахтаа бол нэг жоохон хүүхдэл харагдаад байх боловч яг наринд бол нөгөө ажилтан бол хууль сахиулагч эрхвхий алан тушаалтай шүү дээ. Хууль сахиулна. Тэгэхээр тэрийг нь бас олж харахгүй байгаад байх. Нөгөө өөрийнх нь хүүтэй адил харагдаад байгаа байхгүй. Тэгээд хүүхдтэй загнуулах гэдэг ч юм уу, хүүхдтэй шалгуулах гэдэг ч юм шиг болоод ирэхээр нөгөө хүний чинь бохиндос төрөөд байдаг ч юм. Ийм олон янзын юмнууд байдаг. Хол харж хол явна. Автохим компани. За бас тодорхой ойлголтуудаа бол авж байгаа бах. Ер нь бол бид бас бүгд л одоо бүгд л одоо нийгмийн харилцаанд за бүгд л энэ замын хөдөлгөөнд оролцож байгаа. Миний эрх бусдын эрхээр хязгаарлагдана гэж бид бас ярьдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр замын хөдөлгөөнд мэдээж одоо анх жолооны курст суугаад эхлэхэд дүрм журм бүх юмыг бол заагаад эхэлдэг. Түрүүн та ярьсан машин анх хөдлөхөд яах ёстой? Мэдээж машинд орлоо, бүсэллээ, машина асаалаа, толиндоо харлаад охиогоо өглөө тэгээ хөдөлгөөн эхлүүлнэ бүх дүрмийг заагаад өгсөн байдаг хэдий ч гэсэн жолооч нар одоо сүүлд ингээд эхний ээлжинд магадгүй шинэ жолооч нар одоо яг одоо баримталдаг байж магадгүй. Тэгээ яваандаа нөгөө баримталдаг дүрмүүд ингээд хүмүүсийн хийдэг нөгөө үйлдэлч саарж эхэлдэг болдог. Тэгээ дээрэс нь нөгөө нэг юм давруу зам миний бодлоор бол давруу зам гэж ойлгоод байна л да. Ингэчдгийн юм чинь болцдог. Ингэхэр хараагүй бол намайг хин нэгэн одоо торохгүй ч идэх юм. Ийм нөгөө нэг юм өөрсдийнх нь ухамсараар одоо бодлоор зохицуулаад яваад байна л да бас. Иймэрхүү асуудлууд бас гардаг хүмүүс жолооч нар те байдаг. Энэ дээр бас л нөгөө хүмүүсүүд дээр л яриад байгаа. Аргалцдаг сэтгэлгээ гэдэг ч юм уу те ингээ болчтын гэдэг нэг тийм сэтгэлгээнүүд яваад байдаг. Бид түрүүний нэг асуусан дээр ярилцсан дээр хэлэхэд ер нь бол хүмүүст бид нар нөгөө мэдээлэл боловсрал олгож байгаа гэдэг утгаараа бүх өнцгөөс нь яаж яж байгаа тайлбарлуулах хэрэгтэй байх. Ялангуяа хөдөлгөөнд оролцож байгаа хүмүүс замын цагдаа хараадаг байхад замын цагдаа нар ч гэсэн бохимдолтой байдаг зөрөөд
Одоо түрүүний таны дурдаагүй хэсгүүдээс ч бас ярил л да. Одоо дөрвөн үйлрэлт хаалан хүүтэнд яг л халж хөрөө зогсож идэг гэдэг ч юм уу те. Нэг гендэж гондоо ч уг нь адилхан хүмүүс бие биедээ одоо туслаад хүндэтгэлтэй хандаач гэдэг ч юм уу те. Тэр зүйлсүүдийг ярихаас гадна бид нар нэг давуу эрхээ ашиглана гэж нэг байгаад байдаг. Хэд хэдэн давуу эрхүүд хүмүүст байдаг. Нэгдүгээрт танил талын давуу эрх байна. Альва асуудыг танил талаараа шийддэг гэдэг ч юм. Одоо нэг нийтлэг байгаа шүү дээ. Уцтна, ярина, дараа руу чи ярина, байж. Эсвэл одоо юу гэдгийг өнөмлөхөө гаргаж өгөхгүй байж, хаалга таг цаашлаад байж гэдэг ч юм. Нөгөөтэйгүр хинч намайг хараагүй бол би юу ч хийгээгүй гэдэг бас нэг давуу тал байна. Түрүүний таны хэлдэг шиг те. Тэгэхээр энэ хэдэн давуу талууд байдаг. Энэ хэдэн үйлдэлүүд маань дахин давтан хийгээд ахаар дадал үйлдэл болчиход байна л да. Тухайд зуршил. Тэгээ баригдахаараа гинт баригдсан юм шиг сэтэл төрөөтэй. Гинт одоо л алдаа гаргаж байгаа юм шиг нэг сэтэл төрөөд. Тэгснэ гинт ямар ч хамаагүй нэг зовлон тоочоод хүнд өрөвдүүлж байгаа салчиг гэдэг. Тийм ухамсарууд одоо тодорхой тооны хүмүүсүүдэд байгаад байна. Жолооч нарт гэдэг ч юм уу. Тэг бүгд нь биш ээ. Тий. Тодорхой тооны хүмүүст байгаад байна. Энэ маань өөрөө тодорхой одоо гэдэг чинь хөдөлгөөнд асар ихээр саад учруулдаг. Одоо игнэ байр буруу үзлэх гэдэг ч юм уу те. Яадаг би ингээд андуураад орцсон гэдэг ч юм уу. Аль эсвэл осол гаргачаад тэгээд тэнцээ нэг баатарлаг зогсож яадаг гэдэг ч юм уу. Би нэг нийтлэг тохиолдог зүйлсүүдийг л хүний зан харьцаанд нь харьцуулж харах гэдэг юм л да. Миний ойлгож байгаа. Тэрнээс бусад тохиолдолд бол дөрмийн бол дөрмээрээ таны хэлдэг шиг тий Энхбат дэд урандагийн хэлдэг шиг бүх юм байх ёстой бол тэрнээс гаднах зүйлсүүд бол таны ухамсараар шийдвэрлэгддэг шүү. Тэр ухамсарт үйлдэлүүд чинь хит хит давтагдахаараа дадал үйлдэл болчдгийн шүү. Та хэдий чинээ тэр ухамсараа одоо юу гэдгийг буруу олон дахин хийн төдий чиний тэр чин дадал үйлдэл болно. Яг хөө нэгдүгээрт одоохондоо дөрөвний хэлдэг шиг таргуул яг хямдхан байна. Явандаа чангарнаа. Таны дадал үйлдэл тань л өөр чин хоод нөлөөтэй болно гэдэг нөхцлүүд үүсгэн шүү. Явандаа бид нар чинь ялгаагүй л босоод орнуудыг дагаад хөгжөөл аль болох зарчмуудыг нь авч хэрэгжүүлээд альсвал нэмэлтээр хууль дүрэн батлаад гэдэг ч юм уу тий. Аль болох дөрөвний хэлдэг шиг миний эрх таны эрхээр хязгаарлагдана гэдэг шиг бид нар бие биедээ одоо юу гэдэг чинь харилцан хүндлэлтэй байхгүй бол бие л нэг ганцаараа байгаа гэсэн тэр сэтгүүгээ одоо анханасаа бид нар ухамсартайгаар хийж чадвал энэ бидэнд байдаг нөгөө төрлөх зуршил буюу дадал үйл миний анх ярьжсэн тий тэр зүйлсүүдийг ч гэсэн энэ боловсрлоо соёлоор гэдэг ч юм уу тий хэрвээ боловсрал соёлоор үнэхээр шийдэгдэхгүй байгаа бол энэ хууль дүрм журмаар ч гэсэн зохицуулж болд юм а гэдэг зүйлсүүдийг л ер нь хэлэх гээд байгаа санааны байгаа. Тэгэхээр ерөнхийдөө эхлээд таны бодол чинь үйлдэл болдё шүү. Үйлдэл чинь дадал болдё шүү. Тэгэхээр ядд зөв бодоод анханасаа зөв төлөвлөвч. Тийм зөв дадалтай болооч. Дээрээс наа цагдаа нар чинь хэрэгтэй хэрэггүй юм хийгээд дурын хүнээ зогсоогоод ч юм уу байгаагүй. Миний ойлгож байгаагаар одоо нэг би нэг буруу үзээг байгаа. Монголд нэг зүүн бэлгийн тулаан болоод цагдаа нар болон тэ зүүн бэлэгчдийг согтуу үнийг хин илүү болох нь үгээд зүүн бэлэгчд ер нь дунджаар нэг 2-4 хүн олж байгаа. Маа энэ гэдэг. Цагдаа бол ерөнхийдөө 10-аас 10. Маа энэ согтуу. Энэ согтоо энэ уцаа. Тэр болсон шүү. Тий яг болсон тий. Тэгэхээр энэ маань өөрөө цагдаа нар ч гэсэн энийг ялгаад хараад мэдчих дадал үйлдэл аль үжээ суудсан байгаа. Аль хэдийн тэр хүнд бий болцсон байгаа. Бид нар өөрсдөө дадал суулгаагүй бусад руу буруугаа битгийж хийжээ. Наад хүн чинь зүгээр л өнөөдөр зам дүгжээх гээд гарч ирээд нэг хувцас өмсөд халуунд хаалаад хүүтэн хөрөө зогсоогүй. Тэгэхээр тодорхой нэг дүрм журм байгаа. Тэгэхээр энэ болгоныг өөрөөсөө ядаж эхлэеч гэдэг зүйлийг л уриалъя гэж ер нь хэлж байгаа. Нэг хоёрын чихаа энэ дээр. Энэ манай монголчууд нэг юм байт юм аа. Яг зам төрийн осолд өөрөө холбогдоод юм уу өөрийнх нь ойр дотны хүн холбогдохоор л тэнд айгүй их ингээ хүлээ авч байгаа. Амар юм байна тий. За тэгээ хамгаалах бүсээ бүсэлцсэн бол нэрээ энэ би одоо энэ цээж хэсэг нь би гэмтэхгүй байсан байж тээ. Толгоогоор юм мөрөхгүй байсан байж тээ гэж яриа л. Өстой чухал юм байна гэдэг. Зүгээр тийм одоо би одоо тийм муухай юм хүмүүс бити өрөөсөө гэж бодож байна. Зүгээр ямар нэгэн байдлаар эрсдэл юм яг бүсээ ингээ яаж бүсэлдэг гэж ингээд араараа ингээ хийцэн байж байгаад тэгээд зөвхөн дээд мөрөвчний хэсгийг урдуур ингээ давуулдаг байхгүй. Хамгаалах бүс өөрөө ямар олон хүний амьсыг аварсан гэдгийг бол манай байгууллага өөрөө тэр тоо юм байж идэх байхгүй. Хамгаалах бүстэй явсан хослын үед гэдэг бүртгэл. Бүс байгаагүй улмаас амьс нь хохирсон ямар ч одоо нөхцөл амьд гарах боломжтой байсан маш олон осол байдаг. Тэгээ энийг манай иргэд
Ер нь замын хөдөлгөөний дүрмийг бол энэ хүний цусаар бичигдсэн гэдэг одоо бүр тэр чинь ганцхан манад бичсэн биш үү энэ чинь. Анх одоо тэр Англи улсад бичигдээ, Франц улсад бичигдээ. Тэгээд тэр Вен гэдэг хотод хуралдаад энэ конвенцтэй болоод тэр конвенцийн дагсан дүрмүүдийг улс орнууд гаргаад өөрийнхөө тэгээд тэрийг мөрдөө явж байгаа ийм зүйл байхгүй. Тэгэхээр энэ ийм юм байна. Ингээд болдгүй юм байна гэдгийг учраас л энэ хууль дүрм батлагдаж явж болохоос манай иргэдийн хувьд өдөр тутмын нэг хүн буруутгах, замд буруу өгөх, олон автомашин байгаад буруу өгөх гэсэн энэ одоо хэн нэгнээс буруу хайх энэ үзэл, энэ одоо байдал бол бүр их байна. Тэгэхээр би ер нь энэ замын хөдөлгөөнд саадгүй болоход би миний хувь нэмэр ямар юм бэ гэж бодож үзэх цаг нь болцсон. Манай хүн болгон, жолооч болгон би ер нь энэ улс орондоо яг юугаар эх оронч байх юм бэ гэдгийг харуулах цаг нь болцсон. Одоо эх оронч гэхээр нөгөө байтаг вогт шиг тулд гэхгүй шүү дээ. Ер нь бол одоо тэр үед цаг нь өөрөө тийм байсан учраас сайхан залуучууд тулдаад эх орноо хамгаалсан. Одоо энэ залуучуудыг би эх оронч бай гэж хэлдэг байхгүй. Эх оронч бай гэхээр та хог битгий хай. Цагтаа босоод ажилдаа явчих. Замын хөдөлгөөний дүрмээ баримтлал хэн нэгэнд саад болохгүй л явчих. Ер нь бол хэн нэгэнд саад болохгүй л амьдрчих. Тэл эх оронч байхгүй тэр чинь. Ерөөсөө бүр хамгийн сайн эх оронч хүн. Тэгэхээр тэрийг бол би уриалмаар байдаг. Зүгээр энэ бурхны шашинд би ганц нэг ном уншиж хахад энэ шашингүй хүн, мунхаг хүн хоёрыг л дийлдэг юм гэсэн. Одоо ямар нэгэн байдлаар одоо сургаж авах гэр болдгоо. Шашингүй хүн чинь одоо ихтгэл үнэмшил байхгүй учраас тэр юу ч яриа хүлээж авдаггүй юм л дээ. Шашин бус. Тэр шашин дотор юу ч байгааг тоохгүй. А дараа нь тэр мунхаг хүн гэж одоо хүн хэлэхээр одоо сонсоод байгаа мөртлөө хүлээж авдаггүй. Хүлээж авсан царайх мөртлөө ерөөс үйлдэл дээрээ ашиглаж хэрэглэдэггүй нэг юм. Тэгэхээр одоо энэ бидний энэ яриаг сонсож байгаа дотор тийм хүмүүс байхгүй байх гэж би бодож байна. Ер нь байгаа бол гэж хэлж болохгүй л. Ер нь бол манай монголчууд одоо нэг өөрөөр харах болцгооцсон. Бүх хүмүүсийг одоо буруутгаад хин нэг энэ асуудлыг гоё болгоно гэж хүлээж байхаас илүү. За миний хувь нэмэр яг ямар юм бэ гэж ингээл бодох. Бүх үйлдэлтэй шүү дээ. Ганцхан замын хөдөлгөөний дүрмэн дээр ч биш. Тэгэхээр ганцхан замын хөдөлгөөний дүрмэн дээр тийм байчаад бусд дээр нь сонирн байхаар чинь нөгөө нэг зөв хүн чи биш болчих жоох байхгүй. Тэгэхээр зөв хүний үйлдэл далд байх тац үгээд нэг энгийн мөртлөө маш агуу үг байгаа. Тэгээ энийг л бол манай иргэд бодож үзээсэй гэж дандаа бодож явдаг. Олон ч удаа хүмүүстэй уулзж ярилцахдаа бас хэлж ирсэн. Тэгээд бидний яриаг сайхан бол хамгийн гол нь бид хоёр их ярьчлаа та гурав. Тий энэ би ингэж үжиж бас асуух асуултууд надад бол байна. Гэтэ ер нь яг миний анзаарснаар л да. Замын цагдаагийн одоо тээврийн цагдаагийн алба замын цагдаагийн газраас ингээд авч хэрэгжүүлж байгаа олон төрлийн аянууд, ажлууд байдаг. Сарын хугацаанд ч гэдэм сарын аян гэж авч хэрэгжүүлдэг. Наацх нь одоо жишээл бүсээ зүйгээд аян хэрэгжүүлж ирсэн. Өмнө нь бол одоо юу гэдгийг ерөөсөө бүс зүүдгүй байсан хүмүүс бол бүс зүүдэг. Яг тэр энэ торгуулах учраас гэдэг нөгөө тархинд нь авч шít яваанда тэр нөгөө нэг эргээд дадал болоод ирэхээр дараа нь бүсгүй явахаар нөгөө нэг хоосоо оргоод эхэлдэг. Тэгээд дадал болоод ирэхээр бүсээ зүгээс орчиж чинь гэсэн үг шүү дээ. Гэх мэтчлэнгээр нөгөө иймэрхүү зохицуулалтуудыг бас давхар нэлээд олон юмнуудыг хийж нэгсэндээ хүчээр одоо нэгсэндээ сургаад байна л та яалтчгүй. Болох хэрэгтэй юм шиг байгаа. Ер нь нөгөө манайхан Монголын хууль 3 хоногч гэдэг лөө уг нь бол тэр өөр утгатай л байсан юм байл л да. Тэгээд ер нь ямар нэгэн бүсний аян гэж нэг явуулчаад тэгээд нэг жил ч юм уу 6 сар одоо марчдаг ч юм уу тэгээд бүс зүгөөг байхад торхгүй явуулцдаг ч юм уу бас нэг иймэрхүү юм. Тий. Тэгэхээр энэ дээр бас яг одоо энэ хоторондоо бол одоо замын цагдаа нараа бас өмгөөлж байна. Дээрэс нь бас зовлонгийн ярьж байна. Тий. Үнэхээр бас салбарын хадлуудыг л байх. Тэгэд манай монголчууд бол би хараад байхад хууль биелүүлдэг улсууд биш юм аа. Би 3 юм дээр анзаарсан. Нэгт юу байсан гэхээр манайх анх тамхины хууль гэдэг нэг санаачилсан шүү дээ. Сайн мөрдсөн. Тий. Тэгээд одоо тэр тамхины хуульч ерөөсө санаачлал, их хурлаар батлал тэгэл баг араас нь тэрийг одоо тамхи татсан хүнийг торгодог ч гэдэг юм уу, тэр цэгмгийн яадаг ч гэдэг юм уу, тийм ажлуудыг хийгээгүй баг хаягтал нэг хэсэг хичнээн олон хүн тамхинаас гарсан. Одоо тэгтээ ер нь мөрддөг шүү дээ хүмүүс. Иргэд бол мөрдөж байгаа. Тэгэхээр би ард түмнийг ямар нэгэн хууль батлаад дээрэс нь одоо мөрдөхийг шаардаад эхлүүл Монголын ард түмэн бас хууль мөрдөхтөө их дуулууртай ард түмэн юм гэж
дигтлаарсан. Тэгэхэд одоо бид нар чинь офистон тамхитал, машиндаа тамхитал, гэртээ тамхитал байсан. Одоо тэгвэл ямар нэгэн том компани офист яваад барилгад яваад тамхи үнсэж чинь байхгүй л байгаа шүү дээ. Тэгэхээр баг тэгээд хайцсан хуулийг Монгол хүн тэгж биелүүлж байгаа байхгүй юу? А хэрв тэрийг өшөө сайн биелүүлсэн бол өшөө олон хүн тамхинаас гарах байлаа, өшөө ийм байх байсан байна. Тэрнтэй адилхан одоо ингээд коронавирус гэл биднэрт одоо маск зүгэл хэлж байгаа. Улаанбаатар хотын гудамжаар харахад хичнээн олон улсууд масктай явж байна те. Тэр байтугай бүр нөгөө архитаар суудаг тавшууд хүртэл бүгдээр маск зүүж зогсож байгаа байхгүй. Гэх мэт ингээд тэгэхээр бүс энтрийг бол өшөө нэг жоохон шаардаад өгчвөл хамгийн сүүлд одоо ямар арга хэмжээ авлаад би тэрнээс хойш би бүсэндээ дадлуулсан шүү дээ. Тэрнээс өмнө нөгөө бүс зөөхгүй яваа сурцсан. Цагдаа харуул бүстэйгээ ноцлдог байсан. Би одоо лугаахын ярианаас одоо лугаах гэж бид хоёр чинь дотн учраас лугаах бол бүс зөөхгүй байсан чи яг гэсэн өнцгөөс л яриаг байх тийм ээ. Дахиад нэг дахиад одоо тэр ах оронжиг тасалтгүй явуул гэсэн өнцгөөс нь ярьж байгаа. Гэхдээ миний мэдхээс анх бол 2007 онд замын цагдаагийн газрын дараагаар ядамдорч хурандаа ирж исэн. Тэгээ ирээд зогсшгом гэдэг арга хэмжээ эхлүүлж исэн. Тэр үед манай жолооч нар уулзур дээр зогсшгомын өмнө зогсдгүйсэн байхгүй. Даваа зогсчд дандаа. Ерөөсө хөвтө тэмдэглэл тэр зогсшгомыг бол тоохгүй тийм байсан. Тэрийг бол тогтоос одоо та нар анзаарч байгаа бол ер нь зогсшгом дээр зогсож байгаа. Ганц нэг хэм машин илүү гараа зогссон ч юм уу. Тэр их муухай харагддаг тийм ээ. За энгийн зүгээр жишээ тийм ээ. Энэ бол яг дадлаа таны хэлж байгаа дадлаар бол. За ингээд хамгаалах бүс гэдэг зүйлийг бас зүүдэггүй хэрэгэлдэггүй байсан. За энийг бол манай замстагийнхан бас ер нь бүх цаг үедээ тасралтгүй шаардаж арга хэмжээ тооцож одоо ч мөн хэвээрээ байна. Хамгаалах бүсийг хэрэглэхгүй байгаа нөхцөлтөөр арга хэмжээ хууль харьцсан хүлээлгэл явж байгаа. Тэгэхээр энэ үйл ажиллагаа мөн явж байгаа. За яг нэг өндөржүүлэх шаардлагатайгаар арга хэмжээнд явуулдаг байхгүй. Арга хэмжээнд явуулдаг. Тэр нь бол өөрөө тэр үйл явцыг өшөө олонний анхаарал хүргэхийн тулд арга хэмжээ явуулж. Тэгээд дуусан гут нь болчдөг гэсэн өнцөг бол биш ээ. Биш явагдж л байдаг. Тэр нөгөө олон нийт хэлбэрийн хэрэгслээр яриахаа болчихлоо. Ийм арга хэмжээ эхэллээ. За ийм арга хэмжээ эхлээд ийм хугацаанд явагдана гэд өндөржүүлж хүмүүсийн анхаарлыг татаад ингээд үргэлжлээд цаашаа явж идэг. Одоо ч мөн арга хэмжээнүүд явагдал байж байна. За нэг мэдээлэл өгөхөд одоо манай цагдаагийн ерөнхий газраас 2020 оныг өнгө нэмий гэдэг нэг ийм арга хэмжээ эхлүүлсэн явж байгаа. Өнгө нэмий гэж. За энэ нь бол дотооддоо албаагчдынхаа дунд одоо хуульч ажиллагаа эхлээд за дараа нь одоо хорт зуршил тэрнээс ангижрах гэдэг. Одоо манай Тээврийн цагдаагийн алба бол энэ 3-4 дугаар сарыг яг энэ өнгө нэмийн арга хэмжээний хорт зуршлаас ангижрыг гэсэн арга хэмжээг зохион байгуулж явж байгаа. Одоо өнөөдөр ихтэл манай хурал хийгээд ингээд бүх албаныхаа маань нэг хорт зуршлаас татгалзах мод хийж байгаа байхгүй. Тэгээд тамхинаас гарч байгаа хүмүүс тэр модон дээр нэг одоо алим жимс хатгachж байгаа. Тэгээд гарч чадах юм бол тэр алим бол ногоон болно. Гарч чадаагүй бол одоо багсгсан бол одоо шаарч гэдэг юм уу те. Огт гарааг бол хар болно гэдэг. Ийм байдлаар бол дотооддоо энэ цаашаа арга хэмжээнд бол тэгээд дараагийнх нь бол соёлж харьцаа мэрцээ гэдэг ингээд улсын хэмжээнд л дээ энэ бол цагдаагийн ерөнхий газрын хэмжээнд ингээд явагдаад бүх албаагчны энд хамрагдаад энэ бас үр дүнгүй өгөөл явж байгаа. За гадагшаа чиглэсэн буюу энэ хөдөлгөөнд оролцогчдын за иргэдэд явуулж байгаа арга хэмжээнд бас явагддаг хэвээр явж байгаа. Энэ чинь улирлын шинжтэй цаг үеийн шинжтэй гэдэг арга хэмжээнд яаж одоо ингээд сая бол сар шин гэдэг арга хэмжээ явж байгаа байхгүй. Сар шин арга хэмжээ чи өөр сар шин чи өөр их өргөн болдог. Манай иргэдийн хувьд бол дээл хувцас бууз ууцсандаа санаа зовхос цагдаагийн ажилтнууд бол энэ үеэр чинь нөгөө хулгай нөгөө зам тэрийн ос зэрэг нөгөө эрсдлүүдийг бууруулахын тулд бүгд бэлэн байдалд ороод л ажиллаад эхэлдэг. Юу баярлах тийм л юм болдгоо шүү дээ. Тэгэл одоо ингээл ямар баяруулах гэж наадам болох гэж байгаа бас тэр арга хэмжээнүүд явагдана. Сонгуул ихтэл арга хэмжээнд явагдана. Тасралтгүй л явагдаж идэг. Тэгээд тэр манай дотоод үйл ажиллагааг иргэдэд нэх өдрөлгөн ингээд яриад байхгүй шүү дээ. Ингээ харахад нэг цагдаа зогсож ил нөрхий ямар үр гүйцэтгэж байгаа юм бол
гэдгийг та нарыг анзаарахгүй шүү дээ. Тэгээ тиймэрхүү л ер нь байдаг. Тэгээд арга хэмжээ явагдаж байгаа л байгаа. Тэгээд хэлснээр би цаашаа шаардах би одоо өдөр тутамдаа бас бүх дүүргүүдийн бүх аймагуудын үйл ажиллагаан дээр бас хяналт тавих тодорхой хэмжээгээр удирдлагаар хангах энэ ажлыг хийж идэг учраас иргэдийн дуу хоолой буюу одоо бид хэдийн яриа бол надад бас л багштай шаардлага хөргүүлэх ийм л хөшүүрэг тий. Тэгэхээр энэ юу байна? Надад Энхбатаас асуух асуулт хоёр байна. Тэгээд хоёр оролцогчоос одоо юунаас зочдоос асуух бас дунд нь тавих хоёр асуулт байна. Эхнийх нь товчхон хариулчихгүй тий. Эхнийх нь таны албан тушаалыг би юун дээр подкастын өмнө танилцуулсан шүү дээ. Тээврийн цагдаагийн албаны замын цагдаагийн газрын ерөнхий зохицуулагч. Энэ хүний яг ажил үүргийн хуваар нь юу гэдэг юм болов? Яг ямар өдөр тутмын үйл ажиллагаа хийж хэрэгжүүлж байна? Бас бидэнд сонирхолтой шүү дээ. Энэ ийм очиртай байд юм аа гэдэг. Та энийг нэг яаж дараа нь би танаас бас. За энэ миний албан тушаал бол замын цагдаагийн газрын жижигхэн шуурх удирдлагын хилцэгч байна. За энэ дээр улсын хэмжээнд гарч байгаа бүх дуудлага мэдээлэл гэхээр бүх иргэдийн одоо ямар ч асуудлаар наашаа одоо замын хөдөлгөөнтэй холбоотой гомдол, мэдээлэл, шаардлага за ам харуулan бичгээр утсаар бүгд ирнэ. За 102 руу шууд холбогдсон шүү дээ. Дуудлагын мэдээлэл бол шууд компьютерийн сүлжээгээр ороод ирнэ. За тэрэн дээр би бүх дүүргүүдийн одоо дуудлага мэдээлэл хүлээж авдаг, услын газар очдог байцаагчтай хуваарлна. Хуваарлаа тэр хүн дээр хяналт тавина. Тэр хүн тодорхой бидний заасан хугацаанд очсон байх хэрэгтэй. Очоод ослын газрын зургийг аваад наашаа буцаага шийдсэн байх хэрэгтэй сүлжээг. За тэгээд ослын газрын хэмжилтээ хийдуусгаа зочгсгоо чөлөөлөөд дараагийн дуудлага авах. За тэгээд шийдвэрлэлт. За ингээд зам тээр ос хэрэгтэй холбоотой энэ үйл явцсан. Дээр нь одоо зам тээрийн хэрэг гэж зүйл байгаа. Эзэн холбогдогч тогтоохдохгүй хүний амьд эрдэмтдийг хохирочоо зүхтдаг нөхцөл байдал тийм ээ. Энэ нөхцөл байдлыг бол би зохион байгуулж илрүүлэх ажлыг бас хийдэг. Бүх одоо дүүргүүдийн болоод төвийн албадуудын хилцэс алба газруудыг төргөө ахуулж ажиллагаа явуулах, гинт хэрэгтээ тэмцэх, илрүүлэх үйл ажиллагааг зохион байгуулдаг. За мөн цагдаа ерөнхий газрын болоод бусад удирдах албан тушаалнуудаа мэдээлэлээр хангаж зохион байгуулалтын ажил. Одоо бол манай дээр чинь дээр нь одоо Тээврийн цагдаа гэд нэршсэн учраас замын хөдөлгөөний аюулгүй байдлаас гадна төмөр замын аюулгүй байдал, агарын тээврийн аюулгүй байдал, за түүнтэй холбоотой гэмт хэрэг зөрчил, түүнтэй холбоотой хөдөлгөөнүүд, мэдээллүүд бүгд орж ирнэ бас. Тэр мэдээллүүдийг хүлээж авч бас судлаа хийгээ за арга юмда мэдээлэлд оруулах, за цаашаа дамжуулах гэд ингээд энэ тээвртэй холбоо Монгол улсын тээвртэй холбоотой бүх үйл явц зөрчил дутагдaltaч тэр за бүх энэ хөдөлгөөнч тэр яг миний одоо ажиллаж байгаа тэр цэг дээр байждаг. Замын хөдөлгөөний төвжир саатлууд хөдөлгөөний гацаа төвжээ. Энэ болгон одоо хөдөлгөөний нөхцөл хэлтс рүү шууд холбогдвол за энэ үйл ажиллагаа ийм байна одоо ийм зохион байгуулалтанд орвол тэндээс хүмүүж татмат гэх ингээд бүх зүйл зохион байгуулалт сууж идэг ажил хийдэг хүн. За тэгээд дээр нь албаагчдыг хянах одоо харьцааны хяналтаас гадна тэр ажил үүргээ гүйцэтгэж байгаа дээр нь хянах гэсэн энэ ажил бас давхар явж идэг. Тэгэхээр бол нэлээ өргөрөөтэй ажил гэдэг. Баярлалаа. Яг энийг асуусан гэхээр сонсогчд маань яг ямар хүний дуу хоолой бидэнд хүрж байна? Ямар чиглэлээр, ямар бодлоор ийм одоо подкаст явж байна гэдгээс ойлгоосаа гэж нэг. Хоёрдугаар энэ подкаст маань автомашин талбартай бүхий л одоо сэдвэр сайхан ярилцъя гэдэг учраас би таныг бас голчилж яг яалчгүй та автомашины салбартай гүн холбоотой хүн учраас таныг голчилж асуулт асууад байгаа шүү. Тэрнээс Жавхлан эмчийг одоо юу гэдгийг алгасаад байгаа юм байхгүй шүү. Тэрийг ойлгоорой. Хоёрт болохоор миний хувийн гайхаж байгаа юм юу гэхээр урайг хэн зохиодог вэ? Одоо бас л тавьж байгаа хариулаарай. Юу гэхээр яарад яах вэ? Тийм ээ. Та түрүүн жишээ нь цагаан сар байлт дураараа биш дүрмээрэ гэдэг энэ үгнүүдийг зохиодог. Энийн ард бол бас зарим залуучууд Facebook энтер дээр бас жоохон өгөөдөж байгаа энтер хэлбэр харагддаг. Зарим нь ч бол гоё байна ч гэдэг. Тэгээд тэр үнэ энтрийн зураг мураг тавьдаг нь анхаарал татгаж тэгдэг юм уу? Маркетингийн арга байна уу? Ямар учир байна? Тэр дээр та нэг гоё тодорхой хэлээч. Одоо энэ сүүлийн урайнууд би ч өөрөө замын цагдаагийн газрын урьдчилан хийх ажил 10 жил хийсэн. За энэ зам дээр ослоор хогсон
иргэдийн өдрөг дэлхийд тэмдэглэдэг өдрүүд ш тэр хүүхд одоо эрсдэлд ороод байгаа ш тэр ингээд тэмдэглэдэг байсан. Яг энэ урай үгтэй энэ арга хэмжээг бол намайг энэ ажлыг өгснөөс хойш цагдаагийн ерөнхий газраас хийж гисэн. Арслуу хийх гэж хурандаа байлаа. Одоо бол өөр албаны өрсөлдөх хэцэн дарга болсон байлаа. Тэгээ энэ бол мэдээж зүгээр чи болоо та нар болоо гэдэг үг чинь өөрөө бас нэг захирангуй зандрангуй хүнд хүрхэн бас ямар вэ гэдэг өнцгөөс тэр урайлгын хэлбэрээр те бүгдээрээ ингэя бүгдээрээ нэг ийм байгаад үзье гэсэн ийм хандлага ер нь бол цагдаархаж байгаа биш тийм ээ энгийн одоо иргэдтэй хандсан ийм урайлгууд л гэж би бол хүлээж авдаг. Тэгээ тэрийг бол энэ ямар ч зүйлийг одоо буруу тийш нь эргүүлэх гэдэг юм уу буруу талаар нь ойлгож болдог шүү дээ. Ер нь хайр гэдэг үгийг бол одоо яач ойлгож болно шүү дээ. Ер нь бол хайр гэж хэлэхэд ямар хайр юуны хайр ингээд эхлэхдээ адилхан ямар ч нэр өгсөн дэлхий дээр төгс төгөлд нэр юу байхгүй байх гэж боддог. Онсон нэр байхгүй байх. Тэр одоо дэлхийн маш сайн хөгжсөн энэ зам хөдөлгөөний аюулгүй байдал нь хангагдсан энэ Япон сүртэл яг л ийм урайлгууд тавьдсан явж идэг. Монгол руу орчуулахаар ийм л урайлгууд байна. Япон улс бол одоо ер нь 100 мянган хүнд одоо оногдох нас баралтаараа бол дэлхийд хамгийн бага улс шүү дээ. 100 мянган хүнд нас баралтаар хамгийн бага улс. Зам тэрийн осло одоо нэг одоо 100 мянган хүнд нь оногдож байгаа тэр нас баралт гэмтэж байгаа хүнээр бол хамгийн бага одоо үзүүлдэг. Тэгэхээр бол тий дэлхийд хүн автомашин хоёр нь давхцахгүй хоорондоо уулзахгүй л гэсэн үг шүү дээ. Тий. Ер нь зарчим нь тийм байхгүй. Осрыг бууруулдаг гэвэл мэдээж тэр хоёрыг л уулзахгүй байх хэвээр. Тэр хоёр таарлахгүй л байх хэвээр. Энгийн нэр бол. Тий. Тэгээд бус зүйл дараагийн зүйл байгаа шүү дээ. Хурд мурд гэдэг бас юм. Тэгэхээр тэр өгнүүд бол мэдээж урайлга үг. Тэгээд яг манай төв байгууллага буюу цагдаагийн ерөнхий газраас хийгдсэн зүйл одоо ч дараа чи юмнууднаас явж лөө тийм ээ. Дундаа одоо юу гэдгийг уралдаан зохиодог ч юм уу ийм одоо санаатай их хүн шууд яг нэг одоо маркетинг албаныхан ч юм уу залуучууд сууж байгаа л ийм байна гэж танилцуулаад мэдээж нөгөө тий мэдээж нөгөө цэрэг цагдаагийн алба учраас диктатортай л байгаа шууд ингэн одоо энийг шийднэ гэж даргын юм байгалах л да. Гэхдээ дундаа нэг тийм юм бий юу? Дураараач дүрмээрээ гия. Эсвэл дүрмээ барья гэдгийг явъя ч гэдэг юм тийм байх уу? Цагдаагийн байгууллага гэхээр мэдээж одоо цэргийн байгууллага. Бид босоод тогтолцоотой. Бид удирдлага гэсэн үүргээр л ажилладаг. Цол хэрэмийн ялгаа, алан шил ялгаатай. Тэгэхээр бол удирдах төв байгууллаас гаргасан шийдвэрийг биелүүлэх үүрэг нь бид нар дээр байждаг. Цагдаагийн ерөнхий газар дээр одоо хэдэн хүн суугаад тийм ээ. Яг хин ярилцж байгаа тэр нэрийг өгчөө гэдгийг би сайн мэдэхгүй. Яг үнэндээ бол. Окей. Дараагийн асуулт болохоор асуултаас өмнө ийм байна. Та чи уучлаарай хувийн асууж байгаа. Метр хэд вүлээ? Би метр 95. Метр бараг 2 метр тийм ээ. Та ямар машин ундаг вэ? Би одоо RAV 4 ундаг штэ. Багтаа. Гэхдээ одоо нэг юм багтаал явдаг штэ. Тий. Хэрвээ боломжтой бол өөрөө багтахаар их том машин унмаар л штэ. Тэгэхээр цагдаагийн ажилтан бол өөрийнхөө сансан зоргоор машин худалдаад авчих тийм боломж байхгүй штэ. Тэгэлгүй яах вэ? Тий. Тэгэхээр яг би зүгээр сонирхолтой ярьж байгаа нь том машин авах гэж шүү. Үгүй сонирхоод асууж байгаа нь юу гэхээр би таныг том учраас ийм байна хаахаа хийхэ гэж байгаа юм биш шүү. За санаа юу гэхээр яг адилхан монголчууд яг Аз хүмүүс учраас дундаж өндөр бага дэлхийн одоо дунджаас бага. Тэгэхээр өндөр нуруутай улсуудад яг унахад ялгаа зөрөө байдгүй мэдээж нөгөө автомашин үйлдвэрлэгчид тодорхой хэмжээний стандартаа бодцоод хийсэн маш тий. Тэр та бол бас их гоё өндөр нуруутай хүн шүү дээ. Тэр би тийм үүднээс нэг асуусан. Хоёрдугаарт би эндээс дамжаад юу асуух гэхээр анх хизээ машин унж эхэлсэн бэ? Ямар машин байсан бэ? Энэ бол автомашины холбогдлолтой нэвтрүүлэг учраас цөмөрөө энэ талаар яриад анхны жолоодлого ямар байв? Анхны машины дурсамж ямар байв? Сонин шүү дээ. Та яг энэ чиглэлээр өөр ажилладаг. Би ч одоо 1993 оны жолооч шүү дээ. Жохон хүүхэд жолооч болчихсон. Тэгээд анхны машин бол тэр үед чинь манай Монголд хэдэн он бэ? 99 онд баха. Элентра гэдэг машин болсон шүү дээ. Хамгийн анх. Тэр үед чинь Excel гэдэг машин дүүр орж ирсэн шүү дээ. Тий, Excel гэдэг. Элентра ч удаа. Элентра ховор арай гоё, арай том шүү дээ. Excel-ээс. Тий. Тэгээд акцент нь орж ирэх байсан баг. Тэгээд Элентра гэдэг машин анх унжилаа. Манай найз энэ Солонгос улсаас машин оруулж ирдэг байсан. Тэгэл миний найз нэг машин авдаа гэл. Тэгэл бас
найз нөхдөний хуваар арай боломжтой үнээр тий боломжийн үнээр тэр оруулж ирсэн үнээс зардаг үнээс нэрэ бага шигээр тэгэл гэр бүлийн хүнтэй ярьж гал тэгэл унжсэн. Тэгэл тэрнээс хойш бас янз бүрийн машин унжил байл дөө. Тэгэл нэг цоошин машин худалдаж авах боломжгүй шүү дээ. Бүх монголчуудаас яг тийм боломжтой биш. Тэгэхээр яг анхны жолоодлого юу гэдгийг бүр жолооны курст бол мэдээ суугаад тухайн үед чинь бас жолооны курс нэг тийм юу байгаагүй. Анхныхаа жолоодлогын досаф гэдэг курс байсан шүү дээ. Одоо ч байгаа. Тэр досаф гэдэг курсыг төгсөжсэн. Тэгэхэд бол үнэхээр сайн бэлдвэс. Бид нар 69 дээр одоо дадлах хийдэг байсан. Тэгээд 24 дээр зарим нь гарна. Тэгээд над бол 69 лоо ногдсон. Тэгээд механик машиныг бол маш сайн барьдаг байсан. Одоо тэр эжентэр бас механик байсан. Ямар ч асуудалгүй би машин барьж байлаа. Яг би дгөө судал хамгийн хойдол дээр нь л тавина. Арын налдгийн нэг жаахан гидэлгэн. Тэгэл багтаал явчихдаг л байсан. Тэр үед жолооны курс одоо та сая ярьж штэ. Жолооны курс бол их сайн сургаж ирсэн гэж байна. Одоо бол нэг дундчаар 45 хоног ч гэх юм уу гэж яриад байгаа шүү дээ. Тэр үеийн одоо сургалтын жолооны курсын сургалт одооны жолооны курсын сургалт хоёрын ялгаа. Одоо яг нэгтэй байхгүй. Ганцхан сурч байгаа хүмүүсийн ялгаа байх. Ер нь бол энэ сургалтын програм буюу энэ хөтөлбөр нь бол яг л хэвээр байгаа шүү дээ. Тэдэн цаг одоо танхимын сургалт замын хөдөлгөөний дөрмийг үзнэ. Яг тэр үед бол биднэрт Тээврийн хэслийн агрегат буюу энэ эд ангиудыг үздэг байсан. Одоо ер нь энэ дотоод шатлалын хөдөлгөөр нь яадгийг эндээсээ ингээд дахиргалаар дамжиж хаана очихор тэр дугуй иргэдэг гэдгийг заадаг л байсан л да. Одоо бол тийм байхгүй байна. Гэхдээ одоо манай монголчуудын хувьд энэ жолоодох автомашин жолоодох гэдгийг гар утас автомашин худалдаж авах гэдгийг гар утас авахтай баг адилхан бодоод байгаа. Гар утас бол хэрэглээтэй байна шүү дээ. Ингээд зураг авчин бүх юмаа үзэн. Машин бол бас хэрэглээтэй. Нэг зэгээс нөгөө зүг рүү тэр хүнийг авъя чинь дулаахан сайхан байна гэж. Гэтэл энэ нь л өөрөө сурах зүйл шүү. Энэ гар утсыг авчаал сурах гэж бөө ажилладаг шүү дээ. Нөгөө юмнуудыг үзэл хайгаал ингээд тэнд нэгэд ингээд. Гэтэл автомашин бол өөрөө ямар хэрсэлтэй вэ гэдгийг манай иргэд бас ойлгож өгдөг л дээ. Ингээ харахаар гоё машин унсан гоё хүүхэн ч юм уу, гоё машин унсан гоё залуу явахаар л ийм л болъё гэж бодохоос биш. Автомашин жолоодод явах, за эрсдэл үүсэх үед за хурдуулах амархан, зогсоох гэдэг бол заавал чадахгүй. Та физикийн хөлийг зөрчиж чаддаггүй байхгүй. Инерц гэж одоо тэр хүчийн авцсан тэр том төмөр, олон тооны төмөрийг та бол ямар ч одоо авцалдуулах төхөөрөмжөөр бол зогсоох гэж чаддгүй л байхгүй. Тэр бол боломжгүй. Тэгэхээр энийг бол манай иргэд ялангуяа жолооч болсон, жолооч болох гэж байгаа ч гэсэн хүмүүс залуучууд ойлгохгүй яваад идэг. Тэрэн дээр би бол сургалтууд хийдэг байхдаа хүмүүст хэлдэг юм ингээд залуучуудыг одоо та бүхэнд би туршилт үзүүлье л да. Одоо лагах та гараа ингээд. Энэ балны грамыг бүгдээ сонгох 5 грамм хөрхөө бариад үзтээ. Бал зүгээр жумчдаг бал. 5 грамм тийм үү. За би энэ 5 граммыг бол лагахын гар руу 60 км/цагийн хурдаар зогсож чадахгүй шүү дээ. Ер нь бол энэ 10-15-аар зогсох тийм. За өвдөж байгаа үстэй. Өвдлөө явах. За тийм. Али та гараа өгдөө. Өвдөж гин үү? За бүгдэнд би ингээд зөхөд 5 грамм пластмассан балаар би нэг 10 км/цагийн хурдаар таны гар руу цохилоо. За тэгвэл автомашиныг та нар мэдэн штэ хэдэн тонн жинтэй вэ? Та бүхэн өөртөө энэ ажиллагааг бүгдийг явуулж байгаа хүмүүс нөгөө өргөрүүд чинь хэдэн тонны өргөд байгаа лээ тий. За 2 тонноос хавуулал тэгэл 20 тонн, 40 тонн, 100 тонн гэл явна. Тийм төмөр хамгийн багадаа 60 км/цаг тэгээ 80 100 120 км/цагийн хурдтай ирээд хүнийг мөргөж байгаа юм. Одоо та бүхний сая энэ хүч үйлчлэл шин цогс. Энд харьцуулбал бодоод үз. Ийм л аюултай зүйл байдаг. Тэгэхээр иргэд бол энэ осол, энэ эрсдэл машин гоё ганган машин, хүчтэй машин, хурдан машин энэ бол нэг л ойлголт. Би бол өөрөө зүгээр ажил үүрэг яг нэгжлэр ажиллаа хийгээ явж байх үед ослын дуудлаган дээр очиж явах үед тэр ерөнхий эргүүлгээд ажил хийдгийг бас бүх хүмүүс шалгаа явдаг. Тэр үед ингээл ноцтой осол дээр шууд яваад очилд. Манай бүрдэлтгүй ирэхээс өмнө 103 ирэхээс өмнө яваад очиж байгаа. Тэгээ нөгөө осолд орсон хүн машин хүнд хэцүү болсон өөрөө гараад ирсэн л. Яваарах очиход бол ингээд надтай юм яриад байгаа байхгүй. Тэгээ би мэдчихсэн энэ яг
дотор битүү цохилт авцсан байна, шоконд орцсон тий. Цусалдаж байгаа даа гэдэг. Тэгээд битүү их хөдлөө сууж. Ахаа би зүгээр өхгүй үсдэг надтай ярьж байгаа. Тэгэл тамхи гарууд татаал гал байна уу гэл ингээл. Тэгэл надтай нэг 2 минут ярьцчихсан залуу тэгээд эмнэлгийн байгууллага ирэхээс өмнө л амьсгаа ороодож байгаа юм. Тэгээд тийм эрсдэл баян одоо юу гэдэг юм бэ? Би зүгээр энгийнээр хэлэхэд автомашин та жолоодоо явж байгаа бол нэг хөлчин нь бол амьдрал дээр нөгөө хөлчин бол үхэл дээр явж байна гэж. Сая та хүн харсан энэ би дөрөвчин гараан дээр 7 автомашин мөрүүлсэн том осол гарлаа тийм ээ. Тэр миксер гинт тоормзгүй боллоо. Тэгээ унаад ухарж ирээд тэгээд мөргөлдсөн. Тийм эрсдлүүд ингээд баян зам дээр яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ хөвтө тэмдэглэл энэ одоо юу ч юм бол хилэц гар шиг том бетон хаан шиг бол хаадаггүй л байхгүй. Явганы гарцаар явган гарч байгаа хүмүүс өөрийгөө гарцаар гарч явахдаа би өөртөө аюулгүй явж гэж бодож байгаа юу? Үгүй шүү дээ. Хамгийн аюултай. Тэр машин дотор жолоодож байгаа хүмүүс дотор ууртай, согтуу, бие эрүүл мэндийн хувьд одоо өөрчлөлт орцсон. Даралт нь ихтдсэн. Янз бүрийн хүмүүс явж байгаа байхгүй. Тэр хүмүүс нэг бол маш дадлаггүй жолооч. Одоо тийм осол зөндөө бүртгэдэг шүү дээ. Тэр дотор бол эмэгтэй хүмүүс нь бас голдуу байж идэг. Сандраа тоормд шихэрэ биш хаазал гიშгдэг. Тэгээд нөхөн бүр хурд нэмээд ингээд. Тэгэхээр замын хөдөлгөөнд оролцох гэдэг бол өөрөө тийм амар амгалан 50 зүйл биш ээ. Иргэдэд хэлэхэд бол тэр хэвтэ тэмдэглэл гарцын шугам бүх юмуд бол ингээд хамгаалдаг зүйл биш ээ. Тогтмол анхааралтай сэрэмжтэй явах хэвээр. За тэгээ хөдөлгөөнд оролцож байгаа нөгөө жолооч нар нь бол автомашиныг зүгээр өдөртмөн хэрэглээний хайнга нэг зүйл гэж бодож болохгүй. Энэ бол одоо хүний амьд зохирочдөг тийм төхөөрөмж шүү дээ. Тэгэхээр ийм байна. Сая Ж.Энхбатын ярианаас би бас нөгөө цохон тэмдэглэх гээд байна. Нэгдүгээрт физикийн хуулийг бид зөрчиж чадахгүй гэдэг бол нөгөө хошин шог дээр хэлдэг шиг чихэнд тархинд хэлж байгаа байхгүй тий. Физикийн хуулийг бид хизээ зөрчиж чадахгүй нэг. Хоёрдугаар сая бид дөрвийн дөрүүлгийнх налга руу 5 грамын балаар цохлоо. Яг та сонсож байгаа таа ч гэсэн өөрийнхөө гарлуу балаар цохиод үзээрэй. Яг хүчтэй хамаг хүчээрээ. Тэгэд бол хөр хөвтөл өгч байна. Би одоо тийм бааштай ч юм шил тий. Тэгэхээр бас дахиад тархинд хэлээд бас арсанд мэдрүүлж байна. Өөртөө ч гэсэн энийг мэдрээд үзчихээрэй. Ингэсний дараа тэр дээдлэн 100 тонч гэдэг юм одоо юу гэдгийг тэр 2 тоноос эхлээл 1.5 тоноос эхлээл явж байгаа тэр хүнд төмрүүд доотлон 60 км/цагийн уртаа ирээд хүний махбодыг өмөргөнө гэдэг бол яг алгатайгаа харьцуулаад бодоход бол үнэхээр хаазнаас хөлөө амарл санагдсан байна л да. Энэ бол бас яг их гоё жишээ болж байна. Жавхлан эмчийн хувьд та яг мэргэжлийн үнэтэй сэтгэц талдаа тэр зам яг Монгол хүний зан төрхийн онцлог энтрийг судалдаг байх би буруу санааг бол та машин барьж байхдаа яг тэр Монгол хүний зан төрхийн онцлогт тааруулаад тэр хүмүүсийг өдөрж байгаа юм шиг юу гэдгийг те за ингэчүүл тэгчүүл тийг Монгол хүний зан төрхийн онцлог ийм чинь гэдэг үгээр ашиглаж явдаг. Эсвэл жолооч Монгол хүнчийн ийм чинь нэг иймэрхүү арга хэрэгжилж яахгүй да та нар гэсэн хэлэх зөвлөгөө байна. За яг тийм ийм гэж одоо оноос одоо зарим зүйлийг ярих ч одоо муу арга заасан болж байгаа. Бүгд үлэг нөхцөл ярьсан болж байгаа тийм тий. Харин тий. Энэ ч бас айгүй юугүй болж байгаа тийм. Тэгтээ зүгээр түрүүний анхны жишээн дээр л яриа л да. Одоо юу гэдгийг гэрэл дохио өгөхөд хажуутлаас машин дайраа ороод ирдэг гэл тий. Тэгээд нэг үеэл ах маань ярьж исэн. Гэрэл дохио өгсөн дээр шүү. Яагаад гэвэл шуурхаа явахын хоржуур шуурхаа явчихнэ цурдаа нэмээд шуурхаа явахгүй ойлгомжтой зам тавиад өгнөд айлч нөхцөл нь надад ямар ч байсан гарах болцоол гарч ирэх юм байна гэдэг ч юм уу те. Тэгэхээр үгүй яг эргэх дохиогоо өгөхөөр тэр хүнийг өдөрдөж штэ цаагаараа дохио гэж нэг чинь явуул сүүл би орлоо шүү гэсэн дохио л штэ. Цааны хэрэгсэн штэ дохио. Би ингэх гээд байна. Тэ. Тоормж шиг 2 лонглоос би зогсох гэж байна. Тэ. Гэдэг нөхцөл ч юм уу нөгөөтэйгүүр бас нэг хэлмээр одоо миний хувьд урайлмаар гэдэг ч юм уу зүйл байгаа тий. Замын хөдөлгөөнд оролцохдоо аль нэгнэндээ яаж байраа эзэлж байгаагаа тэр хүн урднаас уг нь тооцоолж ивэл их зүгээр юмсан. Манайхан нэг гинтийн үйлдэл их гаргадаг. Ерөнхийдөө би одоо энэгээр иргэнэ гээл тий. Шууд дардаг юм уу тий. Дохио өгөхгүй орчвол хүмүүс оруулчтیں۔ гэдэг тий. Тий. Тэгээд аль эсвэл ерөөсөө би энэний урдуур хамраал оруулчих юм бол одоо нэг юу яадаг шиг.
Тий. Одоо намайг мөргөх юм бол миний одоо артлын хаалгыг мөргөх учраас энэ буруудна гэдэг ч юм уу. Нэг тийм хутган яваадах шиг байгаад байдаг ер нь. Тэгэхээр энийг одоо ер нь бол дүрм журмаараа гэдэг уг нь дүрм журм гэдэг цөөхөн хэдэн дүрм зөрчдөг хүмүүс зориулсан л ид болохоос биш яг бүх хүнд зориулсан гэж би дотроо бододгүй. Цэвэр ухамсарын асуудал шүү дээ. Бид нар нөгөө нийгэмс орчинд ухамсарын төвшөнд байгаа учраас тэгэхээр би тийм юм арга хэрэгэлдэг гэхээсээ илүү та бүхэн өөртөө таарсан тэр зүйлсүүдээ олоод хийгээд явчаач. Миний хувьд бол замын хөдөлгөөнд яаж оролцдог вэ гэхээр гэрэл тохиолдол төлөхөө ажигладаг гэх юм уу да. Одоо нэг гэрэл тохиол ногоон асж байгаа дараагийн гэрэл тохиол хизээ ногоон асах вэ гэдгийг хит яваад үтсний дараа л анзаарчдаг. Тэгэхээр энэ нэггээр ингээд явчих юм бол машинууд ингээд урсаад явцдаг шүү гэдэг зүйл тэртээ хоорондоо уялдаатай байдаг. Энэ бол энгийн ямар ч жолооч хүн ажиглачаар зүйл байгаад байдаг. Тэгэхээр энийг баримтлаач юм энийг явуучвал харьцангуй ер нь бол гайгүй хурдан явцдаг шүү. Хууль дүрмийн хамгаалтанд орно гэж үг байдаг байхгүй юу? Хамгаалтанд орно гэж. Тэгэхээр Жавхлан чи ярьж байгаа яг тийм байхгүй. Та дүрмээрээ явж чадсан бол тэрний хамгаалтанд орчиж байгаа. Тэгээ би одоо энэ дээр нэг жижигхэн жишээ хэлчих. Ер нь манай монголчууд хувийн зохион байгуулалтгүйгээ сайн болоод осолд орцсон байт. Хувь хүнийхэн зохион байгуулалт. Би хэрвээ өнөөдөр маргааш өглөө ажилтайгаа мэдсэн бол нэг найзынхын төрсөн өдөрт очихгүйгээр орой цагтаа очиод хоолоо идээд гэр бүлийнхэнтэйгээ амраад цагтаа унтсан бол өглөө цагтаас ирж штэ. Цагтаас ирээд өөрийгөө 30 минут цэвэрлээд ингээд цагтаа гараа явахаар тэр хүн яахгүй явсаар байгаад хин нэгний урд дур дайрахгүй явж байгаад ажил руу орчиж байгаа байхгүй. За би нэг доржийн төрсөн өдөрт очичээ. Хоёр нас биеиндээ хайртайгаа хачин сайхныгаа магцаар байгаад мэдээж одоо мужик цан гаргаад гээд ингээд 1-2 пивно 100 г бол ингээд 1-2 цаг хүрчдэг байхгүй. За тэгээ одоо эр хүн байдаг л зүйл штэ гэж зарим тайлбарлана тийм ээ. Тэгээ гэртээ шүн орно. Орохоор эхнэр нь зарим ууртай эхнэр бол нэг 30 минут 2 үг хэлнэ штэ. За хилдгүмаа ихэд нөгөөч орсон хөтөл 3 цаг бол нороод нэг унтаад тэгээ өглөө 7-д босох хүн чинь 8-д 10-д тохс ирж байгаа байхгүй. Эхнэр нь хүчээр босоо. Чи ажлаас хоцорчлоо штэ гэд. Тэр хүн яадаг вэ гэвэл тэр хүн хизээш одоо тэр үед нөгөө дүрмийн заалт нөгөө гэрэл дохио юу бодогддог хэрэгсэл дараагийнх нь нүүр харагдаад. Хурлын цаг дараагийн нүр хоёр харагдаад. Тэгээд цалиа хасна гэл ингээд бодогдод. Тэгэхээр тэр тийм нөхцөлтэй хүмүүс бол дүрм зөрчөөд урдуур хойгуур дайр хэнийг нэг гомдоод хараа загнаад ингээд тэгээ нөгөө цагдаатай тааралтчуд бүр хараагаад ингээд асуудал үүсэж байгаа. Тэгэхээр энэ их энэ зөрчил гаргаж байгаа энийг хөндлөлөд байгаа юмнууд хувийн зохион байгуулалт шууд холбогддог. Гэтэл би зөв судалж үзсэн орчуулагч хүнээр Японд сурсан залуу мөлөө Германд сурсан. Тэр хүмүүс англи хүмүүс бүтэн жилийн төлөвөө гаргасан байна. 2 дугаар сард дэвтэр дээр бичсэн 8 сарын 11-ний өдөр 7 цагт тэнтэй уулзах бичсэн байна. Бүр 6 сарын дараа юм. Яг манайхан яриач тэг төлөвлөж чадахгүй л тийм одоо төлөвлөгөөтэй амьдрах тийм төвшөнд очиагүй юм. Манай Монгол улс чинь нүүдэлч чинь ерөөс өнөөдөр шуурлаа маргааш нүүдэх штеп. Тэгээс болоогүйгээд байхгүй. Тэгэхээр бол тэр хоёрын зөрүү гараад идэх. Тэгэхээр энийг бол би муутгаад байгаа юм биш. Зүгээр сая ихний ярьдаг тэр зохион байгуулалтын асуудал байна штеп. Нэг жижигхэн зохион байгуулалт. Цагтаа унт, цагтаа ус, цагтаа хооллох гэж. Энэ миний бол хийчих боломжтой л байхгүй тийм ээ. Тэгээ энэ дутагдсанаас уулж тэгэл их хүмүүсийн ингээд ослынхын дараа би асуудаг байхгүй. Яг дөнгөж ослынхын газар дээр нь очиод хаашаа явж исэн гэдээ асуухаар ажил руу юм уу нэг газар хэлнэ. Тэгээ оцох гэсэн харин тийм ээ би ингэсэн ба гэж. Ихэнх нь тийм яарсан л гэдэг. Сайхан тайван яваа. Тийм л бас хандлага байдаг. Тэгэхээр энийг бол сонсож байгаа хүмүүс бас ахалстай гэж боддог юм. Одоо тэгтээ бас нэг үе бодвол одоо мэдээж сошиал ертөнц хөгжсөн.
Манай залуучууд одоо энэ машин ингэчлээ тэгчлээ гэж зургийг аваад хүртэл одоо бас дүрм зөрчиж байгаа байдлуудыг хүртэл бас бие биедээ ер нь цагдаагийн байгууллагад хүртэл мэддэг тал бас анзаарэгдэж байна. Зарим зүйл төр одоо гэрэл төхөөгөө өгөх мэдээж урдуураа орсон бол аваараа татаад баярлалаа гэх холын замд бол тээврийн жолооч одоо том машинтай харагдах орчин одоо үзэгдэх одоо орчин хангалтгүй байгаа үед тохиогоороо хүртэл урд машин байна байхгүй байна гэдгийг бол мэдээлэлд явж хэмжлэнгээр тодорхой зүйлүүдэд бол бага багаар манайхан бол суралцж байна, соёлжж байна, бага багаар ахиж чинь гэж би бол бас харж байгаа. Тэгэхээр дүрм зөрчдөг нь бол ер нь биний л хуваар нь 15% байдаг шүү дээ. Одоо нэг жоохон танхаарч гэдэг юм уу те. Хэнэггүйтг нь бол 15% гэж би үздэг. Маш дүрмээр явдаг одоо мөрддөг хүмүүс бол маш их бий. Тэр хүмүүстэй бол үргэлж баярлж явдаг. Энэ дарамт бол бас сонсож байгаа хүмүүсийн маань хэдэн хүмүүс тийм хүмүүс байгаа. За яхаа заримдаа сахилга гуддаг хүмүүс нь болоорой. Энэ хүний амьтаа холбоотой шүү гэж. За. Тэгэд ерөнхийдөө бидний ярилцлага бол өндөрлөх хугацаа болж байна. Хамгийн сүүлд нь би нэг энэ замын хөдөлгөөний соёл гэдэг дээр би нэг зүйлийг л асууя гэж бодод байгаа. Замын хөдөлгөөний соёл гэхээр жолоочтой холбож ярьдаг. Жолооч, автомашин барьж байгаа жолооч. Гэтэл мэдээж замын хөдөлгөөний соёлд бас давхар явган зорчигч ордог. Явган зорчигч төр та бас нэг асуудал гардаг асуудлыг товчхон бөгөөд дээрэс нь тэдэнд бас нэг уриалга зөвлөгөө өгөөч гэж хүсэж байна. За Монгол улсын дүрмээр одоо зорчих хэсгийг хөндлөн гарч байгаа явган зорчигч гарцгүй гарамгүй хэсгээр гарвал за тэгээд түүний улмаас зам төвийн осолд холбогдоод амьсан тохирох тухай өөрийнхөө буруутай үйлдэлээр шийдэгдэж байгаа. Жолооч зөксөө харгамж хэдий харсан ч зөксөө харгамж аваад тэгээ зарим нь харахгүй жамурж байгаа шүү дээ. Гинтгүүгээ гараад байна тийм ээ. Тэр дээр бол жолоочийн буруутай үйлдэл тогтоогдохгүй байна гэдэг хэрэг бол хаагддаг. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад гарцтай гарамтай хэсгээр гараа гэдэг хууль үйлчилж байгаа. Дүрм үйлчилж байгаа. За манай иргэдийн хувьд за одоо бас тодорхой хэмжээгээр нөхөн гарцууд, гүүрэн гарцууд хийгээд эхэлж байна те. Овоо хийж байна. Тусгаар л хайсууд хийж байна. Зочгсын голоор. Одоо хүчээр хязгаарлаж шít явганы хөдөлгөөн. Гэхдээ л явганы хөдөлгөөн бол байсан хэвээрээ байгаа. Хэвээрээ байгаа. За энэ бол мэдээж сургалт сурталчилгаа бага байгаа. Хариуцлагын тогтолцоо байхгүй. Өнөөдөр замын цагдаагийн ажилтан хөдөлгөөнөө зохицуулаад нөгөө хэдэн зуун мянган тээврийн эсэлтэд арга хэмжээ тооцож хүрхгүй шахуу байж хахад нөгөө явган хүнийг очиод зогсоогоо торох тийм боломжгүй. Тэд нэр торгуулахгүй. Урлан, загнан, уран хувцсын. Тэгэхээр энэ одоо нэг хөшүүрэг хэрэгтэй байгаа. Нэгдүгürt одоо ухамсарлах хэрэгтэй. Хой хүн өөрөө монголчууд бид цөөхөлөө учраас өөрийгөө хайрлах хэрэгтэй. Бусдыг хайрлах хэрэгтэй. Дараа нь бол энэ явган зорчигчдыг хяндаг, хариуц тооцдог тийм зохион байгуулалтын ажил хэрэгтэй байгаа. Энийг бол цагдаагийн байгууллага ямар ч гэсэн янз бүрийн аргаар үзэж байна. Нөгөө хүн хүч оронтой цалин хөлсөө нэмж чадахгүй учраас хүн ажиллаж болдоггүй. Бид нар одоо жолооны курсд суралцж байгаа хүмүүсийг хүртэл хөшүүрхтэйгээр төлбөрийн одоо жолооны курсүүдтэйгээр яриа нөгөө жолооны курсууд маань бас нийгмийн хариуцлага ухамсарлаад миний одоо ажиллаж байгаа үед бол тэр хүмүүсийг одоо тодорхой хугацаанд зам зорчигч дээр одоо явганы хөдөлгөөн дээр ажилуулад нөгөө жолоодох курсыг одоо үн төлбөргүй суралцуулаад шалгалтын аваад төгсөх. За ахмад ажилтнуудаа энэ чиглэл рүү ажилуулах гээд 2009-10 гэхэд инхтэр дарга дээр хийжсэн ажлууд бий л дээ. Тэр ахмадуудаа ажилуулад хаб гэж нэртэй хөдөлгөөний аюулгүйдээ ажилтан гэж нэртэй ажиллаж ирсэн маань сүүлд энэ скул полис сургуулийн цагдаа болж хувирсан. Тэгээ анхны эхлэл нь бол инхтэр дарга дээр хийсэн. За тэгээд цаашаа энийг сурагчийн холбоо цааш наваад ерөөс сургууль очиндоо ингээ эцэгчүүдийг ажилуулчих гэдэг ингээд явсан маань үр дүн төрөөд одоо бол тогтсон ажил болсон шүү дээ. Эцэг. Энэ бол маш сайн ажил болсон. Гэх мэтээр ажил бол хийгдэж байгаа. Яг одоо бол яг явган зорчигч руу чиглэсэн хариуцлагын тооцдог энэ дүрмээр бол байна. Ийм хэмжээгээр торгон арга хэмжээ тооцно гэдэг. Яг тэр хүн рүүгээ хандсан ажил жоохон дутагдaltaй байна. Дээр нь энэ түрүүн минь хэлсэн аливаа том хот энэ метрополис гэж хот ярьдаг юм байна да. Нэг саяас дээш болохоор тийм хот бол энэ явган зорчигч автомашин хоёроор уулзахгүй байх тал дээр л анхаардаг юм байна. Тэр хоёр нэг огтлцож ингэж байх таралтахгүйгээр дээгүүр юм уу доогоор гарчдаг. Нэг бол хайсаар явж байгаад ингээд. Тэр тал дээр л одоо зохион байгуулалтын ажил хийх ёстой гэж үздэг те. За баярлалаа. Бүгд бүгд л адилхан жолооч юм чи бүгд бас сонсож байгаа залуучуудаа жолооч нартай нэг уриалга хэлээд дуусгая те. За тэгэхээр тавга захирлаа.
За өнөөдөр хоёр зочны ярианаас би юу ойлгох гэхээр нэгдүгээрт ер нь залуучуудаа урайлсан урайлга Энхбат хурандагийн урайлсан урайлга хэлэх байна. Энэ бол юу байна вэ гэхээр одоо эх орноо хамгаалах заавал хил дээр байлдах биш. Бүгдээрээ эх оронч байя. Эх оронч байхын тулд бусдыгаа бохимдуулахгүй, хотоон цэвэрхэн, төгжрөл багтаа, тайван амгалан байхын тулд таал өөрөө дөрмөн баримтлаад ухамсартай зорчооч гэдэг энэ уриалгыг хэлсэн. Энэ уриалга их таалагдлаа. Нөгөө талаас Жавхлан хэмжээлсэн юм юу байна вэ гэхээр эхнээсээ хүн ухамсарт үйлдэл чинь дадал болдог. А дадал чинь хэрв нэг тогтчих юм бол буруу дадалтай болчих юм бол тэр засахад хэцүү байдаг юм байна. Тийм учраас дадлаан зүг байлгаач. Зөв дадалтай болцгоё гэсэн энэ хоёр уриалгыг хэлмээр байна да. За миний хувьд бол сая л ойлголоо. Тийм амар ойлгоцсон мат те. Тэр юу гэхээр яарад яах вэ гэдэг л яг зөв юм байна. Би тэрийг эхлээд бас нэг сайн ухаж өгөхгүй байсан. Үнэхээр яг автомашины одоо автын осол гэж ярьдаг шүү дээ. Автын ослын дийлэнх хувь нь мэрэгжлийн хэллээ шүү дээ. Одоо өөр хэний үгэнд итгэх хөв тийм ээ. Яг найдвартай их сурвалжийн хэлж ин тэр юу гэхээр яарснаас болдог. Тэгэхээр яарад яах вэ л гэж хэлж байна. За энэ дээр бас нэг танилцуулаад нэг зүйлийг нэмээд хэлэхэд хувь хүний үйлдэл нь өөрөө тухайн одоо юу гэдэг чинь гаргаж байгаа үйлдлийн нэг хувь хүний бодол нь үр дүн шийдвэр гэдэг ч юм уу ямарваа нэг нөхцөл болдог. Би миний буруудаач бай, буруугүйч бай, ямарваа нэгэн үйлдэл би л оролцож байгаа учраас их бага хэмжээгээр би нөлөөлсөн байж таардаг. Ерөн шолох хэлээд. Тэгэхээр бидний нэг хэцүү төвхтэй зам байгаад байдаг нь бурууга бусдаас хайгаад байдаг. Энэ бол чиний буруу, энэ бол миний буруу гэдэг тий. Тэгэхээр яг ямар ч нөхцөл дээр бурууга эхлээд өөрөөсөө хайгаад эхэлжүүл. Ядаж хүнд би миний буруу гэж хэлдэг юм ахэд дотроо ядаж өөртөө буруугаа хүлээн зөвшөөрч чадвал тэр үеэс эхлээд л үйлдэлүүд нь зүв болж эхлэх байх та. Тэгэхээр ядаж хүнд биш юм ахэд өөртөө буруудад сураад өөрийнхөө алдааг өөрөө засах талаас нь бодож эхлэеч гэдэг л нэг өөр ойлголт төвшүүлээ да. За миний хувьд бол яг уриалга учраас түрүүний хэлжсэн хинт ч бити саадуулж амьдр гэдгийг хэлмээр. Өөрийгөө ямар ч нөхцөлөд замын хөдөлгөөний дан тэр тухай би яриаг байна. Бусад зүйлүүдээр ч гэсэн хэн нэгэнд саадуулахгүй амьдрахад бол бид нар их зүйл одоо улс оронд хувь нэмэр оруулж байна л гэсэн үг юм. Энэ дээр хүмүүлгэн анхаараасаа гэж үздэг те. За ингээд бид бүхний бүгдийнх нь одоо хэлсэн уриалга бүгд бас өөр өөр ингэсэн өнцгтэй олон зүйлийг илэрхийлж чадсан байх гэж бодож байна. Би бол одоо бас зүйлдэ жолооч нартай бол бүгд ер нь бол явган зорчигч тэр жолооч нар тэр бүгдээр дүрмэл барья. Дүрмээ барих юм бол та дүрмээ барьж би дүрмээ барин та дүрмээ барин гэх юм бол ямар нэгэн аваар усал аюул гарахгүй юм байна гэдгийг бас жолооч нартай уриалъя. Тэгээд бүх одоо монголчуудаа залуучуудаа эрүүл хийх хүсье. Бүгдэнд баярлалаа. Үлжээтэй бол болтгоо гэдэг эрүүл өргөе. За баярлалаа. Хол харж хол явна.